За өнөөдөр 7 сарын 14-ний өдөр. За 1992 оны 7 сарын 14-ний өдөр би анх удаа цуглаанд очижсэн өдөр байгаа юм. Тэгээ тэр өдөр тийм мөнхийн гэрэл гэж цуглааны одоо зохион байгуулсан тийм зуны хөтөлбөрт дүүгээ дагаад оролцохоор очсон байгаа. Тэгээ тэр Баянгол гэх хүүхдийн цуслан дээр тэр бараг 500-аад хүн цугласан байдаг ч үлээ. Тэгээ янз янзын маш олон газараас танихгүй зөндөө олон хүмүүс тэр өдөр ирсэн. Тэгээ бүгдийн одоо 10 хэдэн бүлэгт хуваасан. Тэгээд одоо манай бүлэг гэдэг манай бүлгийг хариуцсан одоо хариуцчихсан нь одоо нотгон жаргал байгаа байхгүй. Тэгээд нотгон жаргал бид хоёр тэгэхэд тэр өдөр анх танилцчихсан ба. Манай отгоо нэг дугуй цагаан малгайтай байсан. Тэгээ бид тэрүүгээр нь таньдаг гэдэг байхгүй. За тэгээ тэр өдрүүдэд яг миний амьдралд юу болох ч байгааг би ерөөсөө ямар төсөөлөл байхгүй цуглаанд ирж байгаа. Харин тэнд бид нар төлөвлснөөсөө арай жоохон олон хоног байсан. 5 хоног байгаа баг бүтэн 7 хоног жоо гэрээсээ явж байгаад ирсэн. Тэгэхээр тэнд тэр хүмүүстэй бурхны хүмүүстэй хамт өнгөрүүлсэн тэр цаг мөч тэнд сонсож байсан сургаалууд тэр бурхны үг тэр Библи миний амьдралыг бүхэлд нь өөрчилсөн. Тийм гайхамшигтай үйл явдлууд энэ 27 жилийн өмнө болж ич. Тэнд би 2 хоноод баптизм хүртсэн байгаа. Тэгээд тэр үед одоо номлож байсан ламлагч тэгжсэн ба. Та одоо ингээд эзний өмнө итгэлээ батлаж баптизм хүртэх хэрэгтэй гэсэн. Баптизм гэж юу юм бэ? Тухайн үед усан баталгаа гэж ярьдаг гэсэн. Би бол одоо Христэд итгэсэн үүнээс хойш би түүнд итгэж амьдрнаа гэдгээ батлаад одоо баптизм хүртэх тухай ярьж байгаа маа. Тэгээд яг одоо анх цуглаанд явж гиснээс хойш одоо 2 хоногийн дараа би 7 сарын 16-ны өдөр би баптизм хүртсэн байхгүй. Тэгээд бурхан миний амьдрал яг юу хийж байгааг би тухайн үед ойлгоогүй. Тэгээд хэсэг хугацааны дараа нэг 11 сарын орчимд би дахиад өөрийнхөө одоо итгэлд эргэлзэж эхэлсэн ба. Тэгээ би нэгэн багштар очисон. Тэгээд Доронтод маш их олон жил одоо манай Олзогийн нутаг тий Доронтод олон жил мишнер буюу одоо сайн мэдээ тараагч хийж амьдарсан майк гэдэг ах байсан байгаа. Тэр үед хүнтэй сууж бараг байсан л да. Тэгээд дараа манай сүмийн нэг эгчтэй суугаад дараа хитэн ч хүүхдтэй болчихв тий. Тийм бараг 4 мөр хүүхдтэй болсноо. Тэгээд нэг тийм ах байсан ахтар очиод очсон маа тэгсэн чинь манай чи энэ юу гэж байгаа тэр нөгөө усан баптизмын хичээл заажсан. Тэгсэн чинь би ер нь ингээд нэг сайн итгээг байхдаа баптизм хийлгэж чи одоо ер нь жоох итгэж эхлээд байна. Одоо би их ойлгож байна одоо ерөөсөө. Тэгээ би дахиад баптизм хүртчихэж болох уу гэсэн. Тэгсэн надад тайлбарласан ба. Чи тэр үед чиний итгэл бага байсан байж болно. Тэгтэл чи бурханыг яг Есүс Христ бол чиний аврагч гэдэг чи итгэсэн үгэл чи итгэсэн байсан байна. Тэгвэл тэр баптизмыг чи дахин хийлгээд байх шаардлагагүй. Чи тэр Христэд итгэснийхаа төлөө чи баптизм хийсэн шүү дээ. Үүнийг гэрчлэж баптизм хийлгсэн шүү дээ. За өнөөдөр энэ сүм дээр одоо баптизм хүртсэн хүн хэрэг байна. За энэ сүм дээр баптизм хүртсэн. Дийлийнх нь л байгаа шүү дээ угаасаа тийм ээ. Тэгээ хамгийн сүүлд одоо хавар шинэндээ дээр тийм ээ. Сайхан индиан нэртэй гол шинэндээ голд одоо баптизм хүртснээр одоогийн байдлаар дахиж баптизм хийгээгүй байж байна. За өнгөрсөн 7 хоногт ирсэн хүмүүс хин байна. Өнгөрсөн 7 хоногт ирсэн. Биш шинээр ирсэн овчлаараа тий. Тий өнгөрсөн 7 хоногт 2 7 хоногийн өмнө ч юм уу. Дайлгүй үзээрлээ. 2 7 хоногийн өмнө ирсэн шүү дээ. За нэг дайлгүй гэж залуу баажа гэж дуудсан биш үү заяа. Нэрийг санахгүй болоо заяа. Баажа гэж дуудсан манай алтан үеийн үинцэр. Баажи. Төстэй ах шиг байгаа тий. За тэгээд алтан үеигтэй маань бас энэ хамаатан юм байна. Тэгээд удахгүй Арлагтан руу ирэх сонирхолтой байгаа байна. Таавгын бас ажил төрөл олдвол бас нэг юм нэг сайхан бяртай залуу байна шүү заяа. За тэгээд санаж байгаарай. За өнөөдөр Сакраментод одоо үйлчилж байгаа алтан гэрэл одоо ахлагчийн хамаатан хэрлэн гэдэг охин тэнцээ ирсэн байгаа. Одоо цемагийн хажуу сууж байна. Бүгд алгаадаа шуугтаж авцгаая. Цуглаанд явмаар байна гэсэн байна. Тэгээд ах нь тэр баруун эргээс наашин зааж өгöd явуулсан. Түрүүчийн 7 хоногт ямар нэг байдлаар ирээгүй.
Гэтэ би айгүйх бэлгшээж байна. Миний одоо 27 жилийн өмнө цуглаанд анх иржсэн өдөр одоо тэ хэрлэн бас цуглаанд анх удаага ирж штэ. Тэгээ бурхан яг одоо чиний амьдрал яг юу хийх гэж байгааг бол чи мэдэхгүй. Би ч гэсэн тийм байсан баг. Харин 27 жилиг эргээ харахад бурхан ямар их юм миний амьдралд хийж өгдгийг харахтаа тэр бас чиний амьдралаас ингэж хийнэ гэдэгт би итгэлтэй байна. За өнөөдөр эзний үгийн цаг руу бүгдээр орцгоё. Өнгөрсөн 7 хоногудад бид нар яг хуучин гэрээнээс голцоо ярьж байгаа гэдгийг та бүхэн санаж байгаа. За Адам Ева хоёр бол бурхны анханаас нь мөнх амьдруулахаар бүтээсэн тийм зорилго нь тийм мөнх амьдруулж тэднийг үр хүүхдээ болгож тэгээд бас тэднээс төрөх хүүхдүүд ч гэсэн бурхны хүүхдүүд бурхны гэр бүлийн гишүүд байхаар бүтээгдсэн хамгийн анхны хоёр хүн хариуцлага алдсан байна. Тэр хоёр хүн бурхныг одоо өөрсдөө солих тийм буруу хандлага байсан учраас тэд нар бурхны тушаалыг зөрчихдөө ерөөсөө айгаагүй маа. Харин бурхан тэднийг эргээж авчрахын тулд тэднийг Эден цэцэрлэгээс гаргах хэрэгтэй болсон байна. Илгээх хэрэгтэй болсон. Амьдралыг ухааруулахын тулд. Яг одоо бидний энэ дэлхийн махан биеийн амьдрал бараг тийм. Ерөөсөө л ингээд насанд хүрээгүй байхдаа ингээд энэ аав ээжийн энэ хүлээснээс хурдхан шиг гараад алга болж өгөх юмсэл гэж бодож исэн үе байд. Харин хүн эргээд одоо амьдрал дээр гарч яваал одоо хоёулаа болоод гуруулаа болоод дөрвөлөө тавлаа зургаалаа одоо ингээд амар олуулаа том гэр бүлтэй болоод ингээд ирэхийнхээ цагт эцэг эхийнхаа дэргэд тэдний нөмөр нөөлөгт байсан тэр хоног өдрүүд он жилүүд ямар сайхан ивэлтэй он жилүүд байсан бэ гэдэг хүн ухаардаг. Тэгээд одоо нэг юм маш их тийм олон судалгаанууд байдаг. Одоо их ирчүүд гэдэг нэг эмэгтэй судлаач бичсэн. Нэг эрэгтэй хүн юу гэж хэлсэн ер нь бүх хүмүүс гэж. Настаа болоод ирэхийнхаа өөрөө нэг одоо эмээ өвөгийн насанд болоод эмээ өвөгийн насан дээр очиод тэгээ энэ дэлхийг орхих цаг нь ойртож байна гэдэг бодол толгойд нь орж ирэх тэр үед аав ээжийг маш их санддаг гинэ. Бүх судалгаагаар ерөөсөө тийм байдаг гэж. 100% тийм гэж шүү. Бүгд аав ээжигээ боддог гэж байгаа. Тэгэд цагаан мөг лөө нэг гэрхнийг алдсан нэг эмэгтэй Монгол эмэгтэй цагаан мөг те. Тэгээд нэг авдрантын юунд чанга дэглэмтэй юунд хоригдож байхдаа тэндээс нэг хүмүүс одоо яадаг штэ те. Одоо оргохдоо цуг аваад яв гэсэн чинь явахгүй гэсэн байгаад байхгүй. Тэгээд тэр эмэгтэйг тэнд алдсан ч өдөглөө нэг тийм нэг жоохон харамсалтай түүхэд. Тэгээд тэр эмэгтэйгийн араас ингээд одоо хүмүүс дурсаж явахдаа юу гэсэн ихтер ингээд яг тэр одоо тийм сүүлийн өдрүүдэд гэж аахгүй. Өөрийнхөө амьдралын сүүлийн мөчүүд ойртож байгааг мэдээд гисэн юм уу мэдэхгүй. Ямар нэгэн тийм зүүн совин байсан уу тэрийг сайн мэдэхгүй. Гэхдээ тэр харгалзагч нар хамт байсан хүмүүс эдгээр бүгдээрээ юу ярьжсэн гэхээр маш их ээжигээ санаж байна гэж байгаа байхгүй. Яг үндэ тэр эмэгтэй ээжигээ алчихсан байхгүй. Тэгээд хичнээн ээжигээ бүрлгээж ээжтэй муу юм хийсэн ч гэсэн эцэст нь эргээд ээжигээ маш ихээр санаж байгаа байхгүй. Тэгээ нэг ууртай өөрийнхөө тэр гимтэй тэр бузар муу одоо зуршил амьдрал хэв маяг тэр зан аран шингаа татаж чадахгүй. Тэгээ тэрнээсээ болоод одоо ээжийн шаардлага тавих тэр ээжигээ авчиад алдсан юм шүү дээ. Тэгээд тэр хүнийг үзэн ядахын тулд одоо шүүхийн тулд би энийг яриаг юм аа. Хичнээн хүүтэн цэвдэг сэтгэлтэй буруу зуршилтай тийм одоо алуурчин гэмт хэрэгтэн байсан ч гэсэн эцэст нь аав ээжигээ эргээд санагалцдаг баг. Тэгээ өнгөрсөн 7 хоногудад яагаад ч маш олон хүний амьдралтай ингээд хутгалдаж одоо нэг амьдралын түүхийг ингээд сонсох тийм сайхан цаг гарлаа. Тэгээд зарим нэг хүн болохоор зэрэг ингээд бүр маш олон жилийн дараа өөрийнхөө ээжийг, аавыг хайж олсон тухайгаа ярьсан түүх одоо уянгаа бид хоёрын сэтгэлийг аяг хөдөлгсөн байна. Ерөөсөө лом тэр чигээр. Ерөөсөө нэг кино. Тийм амьдралтай хүмүүсээс манай сүм байна. Тэг хүн болгон өөрийн аав ээж рүүгээ буцдаг тэр одоо буцдаг, эргээд санагалцдаг. Тэгээ эргээд бас тэднэргээ дурсдаг. Тэднэртэйгээ ингээд өдрөөс өдөрт адилхан болж байгаагаа ингэж тэ одоо мэдэрдэг тэр үе бол хүн юм нэг настай болж төлөвшөх үе байгаа. Тэг би одоо өдөр ирчихсэн лавтайгаа адилхан болоод их юм а гэдэг. Тэг бидний одоо яг жинхэнэ бидний энэ дэлхийд бүтээсэн энэ дэлхийд илгээсэн тэр бүтээгч бурхан тэр бол бидний одоо сүнслэг эцэг мөн гэж Библи хэлсэн баг.
Тэр бурхан эцэг өнөөдөр биднийг өөрлөө нь эргэж ирж өөрийг нь санагалзаж түүнээс бидэнд өгөхөөр аль хэдийн төлөвлөсөн байсан тэр мөнхийн ам диваажинд түүнтэй хамт нэг гэр бүл байх тэр төлөвлөгөөг ойлгож санагалзаж хүсэмжилж эргэж ирэхийн тулд тэр биднийг энэ илгээ рүү илгээсэн байгаа. Түр зур явах цаатай. Тэгээд бид энэ дэлхийд хэдэн жил амьдрахаа сайн мэдэхгүй. Энэ зогсож байгаа би одоо өнөөдөр надад хэдэн жил үлдсэнийг би ерөөсөө хэлж чадахгүй. Гэхдээ ямар ч байсан өнөөдөр энэ дэлхийд байхдаа нөгөө харилцаа тасраад холдоод авсан бурхан эзэнтэйгээ уулзсандаа би үнэхээр баяртай байна. 27 жилийн өмнө бурхан намайг яг тэр сүмийн үүдээр ингэж оруулж исэн тэр мөчийг би санахдаа бурхан минь тэр өдөр та намайг авчираагүй бол би өнөөдөр шаал өөр газар явж байгаа юм шүү дээ. Шаал өөр хүн явж байгаа юм шүү дээ. Ямар агуу нэгүсэл байсан бэ? Тэр үед би бурханы тухай бодох санах сэхэхгүй лээс. Би бурхан гэж хэн нэгэ хэлэх юм бол энэ нэг надад тэгээ хэлэх юм бол би бурханыг юу гэж бодох вэ гэхээр нэг хүний гараар бүтээгдсэн зүйлэл гэж бодох байсан баг. Харин ямар их өршөөл нэгүслэр өнөөдөр бурхан намайг тэр өдөр тэр өөрийн хүмүүстэй уулзуулсан юм бол та. Сони шүү. Тэгээ намайг тэр цуглаанд анх ингээд ирсэн өдөр ингээд хэд хэдэн хүн надад сайн мэдээ ярьсан. Тэгээд би тэр дундаас нэг тэр орой хамгийн анхны орой надад хамгийн тодор миний өөдөөс харж сууж байгаад сайн мэдээ ярьсан юм болохоор одоо энэ Дэнүрийн цуглааны пастор Мужиг байгаа штэ. Мөнх Эрдэнэ. Тэгэл одоо эх 7 хоногт нэг бас миний нэг итгэлээ нэг сайхан ах одоо ирэх гэж байна. Эх 7 хоногт. Майдер гэдэг пастор. Би цуглаан надаас хойно ирсэн ч гэсэн дараа нь үнэхээр яг бурхан түүний амьдралд ямар их зүйлийг хийж байгааг хараад бурхан үнэхээр ингэж хүний амьдралыг өөрчилж чаддаг бурхан юм байна гэдэг тийм гэрчлэл олж харахтаа би түүнээс маш их урамшиж дандаа санаж явдаг байхгүй. Тийм миний одоо өнгөрсөн одоо 27 жилийн амьдрал бол ингээд сүмтэй холбоотой ерөөсө сүмтэй холбоотой Христтэй холбоотой байсаар ирсэн. Би энэ 27 жилийн туршид унсан, боссон, төөрсөн, бодилсан юм надад зөндөө байсан. Байгуулсан гавья гэд нэг гавихгүй бах уу? Тарьсан балаг гэвэл бас нэлээ их байгаа. Алдаж эндэж явсан цаг хугацааныхаа туршид ерөөсөө би үргэлж бурханыг бодож байсангүй л худлаа. Би үргэлж бурханы талд шийдвэр гаргаж ирсэн үг бол худлаа. Дандаа нүгэлтэй чанар маань урдаа явж ирсэн. Дандаа нүгэлтэй байдал маань урдаа явж ирсэн. Хэл яраагаараа би хэн нэгнийг би гомдоож ирсэн, хэн нэгэнд гай тарьж ирсэн ч юм байгаа. Өөрийн дур хүслээд барихгүйгээс болж янз бүрийн ариун биш зүйлсүүдийг хийсэн ч үе надад байгаа. Өнөөдөр 27 жилийн дараа би эндээс юу хэлж чадахгүй бол бурхны нэг хүслээр л өнөөдөр энд би зогсож байна. Энэ бол миний гавья гэж би хизээч хэлэхгүй. Тавхны олонх нь миний оршуулган дээр байх баг. Тэгээ тэр өдөр тавхан ингээд одоо намайг дурсаж ярих гэвэл зүгээр л өнөөдөр бурхны тухай тэгж ярьдаг байсан шүү гэдгийг л хэлээрэй гэж хүсэж байна. Тэрнээс энэ агуу хүн байсан гэж бити бодлоо яриараа. Би өөрийгөө агуу хүн гэж би боддоггүй. Бурхны нэгүслэр өнөөдөр хийж байгаа зүйл, амьдарч байгаа орчин, өнөөдөр үйлчилж байгаа цуглаан, тэгээ одоо дуурсаж байгаа нэр энэ дандаа бурхны нэгүслэр байсан гэдэг би хэл. Би хаанч очоод яг энэ үгийг би хэлж чадна. Хэн нэг намайг өргөмжлөхийг хүсвэл бол би бол бурхан биш шүү гэж хэл. Миний амьдралаас чи ямар нэгэн агуу юмыг харж байгаа бол тэр бол бурханых юм а гэдгийг л би хэлнэ. Энэ бол бидний өөрсдийн амьдралдаа бидний амьдралаас тод харагдаж явах ёстой зүйл байхгүй. Энэ дэлхийд хүмүүс амьдарч байхдаа тэг өөрийнхөө нэрийг дуурсгахын тулд амьдардаг. Тэг маш их алдартай хүмүүс зөндөө байна. Гэхдээ сул талууд, муу талууд дандаа яригддаггүй. Бурханы нэгүслэр тэд нар ямар мундаг ухаантай одоо тийм хүмүүс байжээ гэдэг нь яригдаад түүхэнд бичигдээд үлддэг. За хамаагүй.
Христ таны амьдралаас харагдахгүй бол та Христэд итгэгч байж чадчих нүггүй юу гэдэг байна. Таны гадна талаас чинь хараад энэ бол үнэхээр үнэн Христэд итгэгч байна гэж бодож ойлгож хүний амьдрал өөрчлөгдөх нь юу л бол. Таны чин сэтгэлээсээ хийж байгаа дотроос ч гарч байгаа тэр итгэлээр хайраар гарч байгаа тэр баяртайгаар үнэхээр яг аз жаргалтайгаар гаргаж байгаа тэр үр жимсэл хүмүүсийг Христ рүү авчрахад тус болдог баг. Надад чин сэтгэлээсээ одоо манай отгоо сандгуугүй юу? Би тэр миний ерөөс анхны мөч ерөөсө би тэгээд би их юм мартдаг л да. Маш олон юм би мартдаг. Гэхдээ яг тэр мөчийг бол би ерөөсө мартдаггүй. Энэ хоёр дахь хороо Христийг хүлээж авч байгаа хүмүүс байна уу? Босоороо гэдгсэн ингээд би ч бослоо. Тэгсэн чинь тэнд ингээд үйлчилж байсан нэг тийм юм тусдаа бодолтой хүмүүс исэн л та. Тэгээд тэр хүмүүсийг та нар хоёр хүн дээр очиод ингээд тэврээд залбирч өгөөрэй гэсэн. Тэгээд миний хажууд нь отгоо сууж исэн. Отгоо уйлаад ингээд нэг тун завгүй байгаа гэсэн л та. Тэгээд би ерөнхийдөө бас нэг тийм уйлахтаа тааруу нөхрөлтөө. Тэгээд тэр өдөр тэр номлогчоор дамжуулж ингэж хэлэгдсэн бурхны үг өстой үнэхээр яг зүрх сэтгэлийг хөдөлгсөн баг. Тэгсэн чинь нэг ах хурж ирээд хоёр хүн тэвэрхсэн чинь нэг талдаа 80 минут толгойг тэврээд би хөдлөх аргагүй болсон л та. Нөгөө талдаа нэг эмэгтэйг тэвэрсэн нь отгоо байсан байхгүй. Отгоо өөрөө сандгүй ер нь тэрийг. Тэгээ хин залбирсан ихтэй буюу шиг гэж залуу залбирсан ба. Манай одоо Монгол дахь тэр үрдэнгээ цуглааны баг 2 дахь ахлагч нь ч байна тийм байсан. Дараа нь бид нар цогтааныг сүм болсон. Өнгөрсөн 27 жилийн туршид бурхны хийсэн бүх юм дандаа утга учиртай эргээд бид нар олон жилийн дараа ямар нэг байдлаар нэгнтэйгээ уулзаж аль нэг газар цогтаа үйлчлэхийн тулд нэгнийхээ амьдралаас сурч нэгээ босгож урамшуулахын тулд ийм ёроолыг бид ингэ цогтаа бурхнаас амсаж байгаасаа бурхан бидний амьдрал хүн болгоныг тавихтаа учруулж уулзуулахдаа дандаа бодцсон байсан байгаа байхгүй. Би энийг л хэлж чадна. Бурхан бүгдийг бодож байгаад итгэв. 10 хэдэн жилийн өмнө одоо сувдаадаа танилцсан сувдаа баг ийм за хотлоо да. За нэг жохон хөвгтлээсэн шүү дээ. Тэг өнөөдөр ингээд энэ олзоо гэдэг сайхан дорндын юм сайхан залуутаа суучлаа тий. Ямар гоё дуулсан бэ тий. Ямар гоё хоолой байна олзоо. Энэ дорндын талаас олдсон эрдэнэ лугаа адил. Тэ ингээд ийм амьдралтай болцсон явж ин хоёр хөөрхөн охин байна. Багын манад өгчлөө. Тэгээ одоо ингээд ийм амьдралтай явж яаж битэх юм бэ? Тийм биз дээ сувдаа. Тэгээ сувдаад нэг юм хэлэхээр ингээд барыг сувдаа энэ хөвшөөр юм яах гэдэг ингэж бодсон ч гэж магадгүй. Өнөөдөр бидний амьдралд болж байгаа юмнууд тохиолдсон бидний амьдралд болж өнгөрсөн бүх юмнууд бүгд тохиолдлоор байгаагүй гэдгийг бүгдээрээ санаж амьдарцгаая. Бүх юмыг бурхан төлөвлөсөөр бүгдийг маш сайнаар төлөвлөсөөр яг өнөөдрийн яг таныг бий болгосон гэдгийг та санах хэрэгтэй. Цаашдаач түүний төлөвлөснөөр л явна. Үүнээс хизээж бити эргэлзээсэй гэж би танаас хүсэж байна. Тэгвэл өнөөдөр одоо бажи хэрлэн өнөөдөр энэ цуглаанд байгаа та бүхэн биднийг энд бурханы авчирсан төлөвлөгөө үнэхээр байгаа шүү. Юм санаандгүйгээр би болоогүй. Библи хэлэхдээ хүн яалтж явахгүй бурхны гараар бүтээгдсэн гэж хэлсэн. Бид нар Библиэд итгэсэн учраас бид нар сармагчнаас бүтсэн гэдэгт ерөөсөө бид нар итгэхэ болчихсон. Тэгээ сармагчнаас бүтсэн тэр одоо онол бол тохиолдлын онол шүү дээ. Тэний өмхийн тоос тэр салхи хаанаас гарсан тэр тоос ягаад ч байсан. Тэр тоос ингэж одоо ингэж ингэсээр гал жоохон чийг аваад тэгэл одоо янз бүрийн ингээл юм бүтээгээл одоо сүултээ нөгөөд нь хувьсаар гал хамгийн төгс хэсэг нь бид нар байхгүй. Тэгээ уг нь хувьслын онол бол ингэж явж байгаад нэг туйлын одоо дугаар гэж байх усгүй байхгүй. Цаашдаа хувьсаал явах хэрэгтэй байхгүй. Гэтэл бид нар өнөөдөр энэ дэлхий дээр хэдэн жил амьдарч байна? Бараг 10 хэдэн мянган жил хүн амьдарч байна дэлхий дээр. Хүн хувьсаагүй л байцлах. За хүний төрх жоохон сууршаад хотчоод ингэсэн учраас хүний төрхөнд жоохон өөрчлөлт орсон баг. Хэл яриан жоохон өөрчлөлт орсон баг. Шинэ хэллэгүүд бий болдог баг. Гэхдээ энэ нөгөө хувьслын онлын дагуу хувьсж байна гэсэн утгатай биш байхгүй. Энэ бол зөвхөн хөгжлийн тухай ярьж байгаа. Бидний бие махбод муудж байгаа гэх болохоос биш төгс болохгүйг байхгүй ерөөсөө. Харин Библиэр харах юм бол бурхны гараар бүтээгцээ. Анханасаа л бид нар
ийм хүн байхаар бүтээгдсэн. Бурхан өөрийнхөө дүр төрхөөр биднийг бүтээчихсэн гэдгийг л Библи бидэнд хэлж байна. Энэ яг хуучин гэрээн дээр ингэж хэлсэн. Анхны хоёр хүн Адам, Ева хоёр тэр бурхантай одоо харилцаатай байхыг тэд хүсээгүй байгаа. Тэр өөрсдөө яг бүхнийг хийж гисэн өөрсөндөө тэр амьдралыг өөрсдөө зохицлоосон юм шиг тийм ааш араншаа гаргаснаас олж бурхнаас харилцаа тасарсан. Бурхан тэднийг хайрлан бүтээсэн учраас тэднийг зүгээр орчихыг хүсээгүй. Тэдний төлөө энэ дэлхий дээр яг яаж амьдрах вэ? Арга ухааныг хүртэл тэд нар зааж өгч өнөөдрийг хүртэл бурхан биднийг чиглүүлсээр байгаа гэдгийг бид нар ерөөсөө мартаж болохгүй. Адам Евагийн одоо үр удам болох хоёр хүү анх төрсөн байгаа. За тэгээд энэ одоо Адам Ева хоёр бол ерөөсөө нас бий гүйцсэн юм залуу, цэл залуу, магадгүй 18-тай, магадгүй яг 23-аас 25 насны тийм биетэй тийм хүн болж бүтээгдсэн шүү дээ. Түүнээс юм беби байж ерөөсөө үзээгүй баг. Тэд нар беби ерөөсөө үзээгүй. Тэгээ бебиг ямар байдгийг мэдгүй, тэд нар яаж хувирдгийг, ямар бие хүн байж өөртөөс нь тис ондоо хүмүүс бий болдог гэдгийг ч тэд нар ерөөсөө ямар ч ойлголт байхгүй одоо анхны эцэг их баг. За магадгүй ингээл одоо тэр хоёр ингээл ерөөсөө анхнаасаа л бурхан тэр хоёрыг ингээд нэг нэгэнд зориулсан учраас өөр ямар ч сонголт тэдэнд байгаагүй гэр бүл болохт нь. Тэгэл Адам хараал чи бол миний махнаас авсан махтай яснаас минь авсан яс нэгсэндээ миний биений нэг хэсэг нөгөө тал минь ч шүү дээ гэсэн утгатай үгийг хэлсэн байд. Энэ бол одоо хамгийн романтик үг гэж тооцогдоод байгаа шүү дээ. За тэгээд тэднээс хоёр хүүхэд төрсэн байдаг. Томыг нь Каин, багыг нь Абель гэдэг гэсэн. Харин Каин бол үр тариалагч болсон. Харин Абель бол хонь мал одоо мад аж ахуй эрхэлсэн байдаг. Тэгээ тэр хоёр бурханд өргөл өргөхөөр шийдсэн. За нэгсэндээ Абелийн санаа. Абель өөрийнхөө одоо хариулж байсан тэ малын хамгийн анхны төль болох төлийг бурханд ингэж нядлаж бурханы өмнө шатаал дахил өргөсөн байдаг. Харин Каины тухай Библи хэлэхдээ Каин тэрийг нь харцсан юм шиг аахгүй тэгээд энэ дүүн өргөсөн юм шиг байна. Харчаад тэгээ өөрийнхөө үр тарианаас гэж байгаа байхгүй. Түүнээс хамгийн анхныг хамгийн нанднаа гэж ингэж зориулаагүй шинжтэй байдаг. Тэгээ үр тарианаасаа нэг жоохон хэсгийг аваад бурханд өргөл болгосон гэж. Тэгээ бурхан Каиныхыг голж Абелийнхыг тоосон байт. Таалсан байт. Тэгээ үүнээс нь болж ах нь маш их тийм атаархан ууралсан баг. Тэгээ дүүгээ өрөвдөх сэтгэлгүйгээр тэр хээр тал дүүтэйгээ маргалцсны улмаас очиод дүүгээ чулуугаар цохоод алдсан. Тэгээ хамгийн анхны хүн амны хэрэг энэ дэлхий дээр болсон баг тэр үед. Тэгээ бид энэ тухайг өнгөрсөн 7 хоногудад ярьсан учраас та бүхэн санаж байгаа. За ингээ одоо нэг аав ээж хоёр бол Адам Ева хоёр бурханы өмнө тэд нүгэл үйлдсэн, тэдний хүүхдүүд нүгэлтэй чанартай төрөх болсон. Хүн ихээс төрөхдөө нүгэлтэй чанартай төрдөг болсон шалтгаан нь хамгийн анхны хүмүүс бурханаас тэрсэлж бурханлаг чанарыг алдсан учраас юм аа гэж бид нар үзэж байна. Хүн ихээс төрөхдөө гим нүглийн язгууртай төрдөг. Энэ нэг язгуур үр ямар нэг нөхцөл байдалд өдөөгдөхөд хүн мэрэгжлийнээр нь аргагүй хулгай хийж чадна, хүн алж чадна, худлаа хийж чадна, ямар л бузар муу зүйлийг бид нар чөлөөтөө хийж чадна. Би ерөөсөө сандгүй юм аа. Манай аав ээж хоёр надаа ингэж зааж. За минийхөө чи давтаа тэгээд хүнийг хуурахтаа ингэж хуурдээ шүү гэж зааж ирснийг би санахгүй. Манай аав ээж хоёр ингээл за одоо манай завхных ингэж хараад шүү өнөхөө. За чи жоохон хазгаа хэлээд яг ингэж зүг хэлгэж ингэж хараал үг зааж ирснийг би санахгүй байхгүй юу. Цэцэрлэгт явсан чинь за минийхөө ингээд одоо тэр нэг хүүхэд ингээд дургу үргээд ах юм бол чи гараа хатгаж жагаад тэг яг тэрлүү зөгтөн шүү гэж аав ээж маань надад зааж өгснийг би санахгүй байхгүй юу. Гэтэл цэцэрлэгт орсон анхны өдрөө хоёр хүүхэд зодсон хэрэг гаргаж ирсэн удаа надад байна. За пастрын хүүхэд одоо манай том пастрын хүүхэд одоо сургуульд орлоо. Одоо нэг цэцэрлэгт орсон л да. Тэгсэн чинь сургуулиас залгаж байна. Яаж залгасан чинь танаа хүүхэд хоёр хүүхэд өнөөдөр зодсон учраас хүүхдээ ирж аваа гэсэн. Дахиад яваад явчихад нөгөө хүүхдээ ингээд ягаад нөгөө хүүхд зодсон талаар нь ерэн сурвалжлага хийгээл ял ихэндээ жоохон хүүхдээ ингээд нөгөө манай хүүхд чинь жоохон л байгаа шүү өөрхийн нэг дөрвөн мөртэй байсан үү те. Нэг жоохон юм тавтаач байсан. Тэгээ нэг жоохон буланд буруу харуул суулгаж байгаа. Ер нь яагаад би хүүхдээс яг яасны асууж болохгүй. Тэгээ одоо асуулаа л та чи яг яасан.
Тэгсэн нэг том биетэй хүүхдэн дэрлэгээд исэн гинэ. Тэгээ өөрийнх нь ингээд одоо түлхсэн учраас урандаа буцаагаад ингээд түлхчээд гуссан байгаа байхгүй. Тэгээ хоёр дахь нь буруу байсан байгаа байхгүй. Түлхээд тэгсэн чинь тэг өгшөө нэг эмэгтэй хүүхдийг чи уйлуулсан гэж хэлсэн штэ гэд тэгсэн чинь би тэр хүүхдийг би түлхсэн гэж байгаа. Тэгээ нөгөө хүүхдэд ярьж байгаа. Тэгээ би хүүдээ ингээд за миний хүү эн чинь ингэж болохгүй чи тэгж болохгүй ингэж болохгүй гэж ингээд ярьж байхдаа дотроо миний бодоод гайхаад байсан. Яахаараа пастор хүүхэд ийм байдаг байна. Хиний хүүхэд байхаасаа үл шалтгаалan бид нар төрөгтөл нүгэлтэд төрдөг болсон ба. Бид нар эцгээсээ илүү аав ээжээсээ илүү бид нар бузар мууг үлдэж чадна бүр. Энэ хорвоо дэлхий даяар бүр нэр чин дуурсан тэр гайхамшигтай алуурчин болж чадна та. Өөрийн мэдлгүй та худлаа яарч хинэг нэг гүтгэж, доромжилж, гомдоож гүтгэж бүр өхүүлэх зүйлийг ч гэсэн бид нар бүр мэрэгсний хийж чадна. Яагаад бид нар нүгэлтэй учраас. Нүгэл гэж зүйл тэр бурханд тэрсэлсэн тэр одоо сатан гэж сүлд нь нэрлэгдэх болсон тэр бурханы тэнгэрлэгч байсан нэгэн бурхан шиг болохыг санаарсан бурхандаа тэрсэлсэн тэгээд хөөгцсөн бурханы одоо тэр алдраас тэр салсан учраас түүнд ерөөсөө тэр сайн сайхан гэж зүйл байдаггүй нэгэн тийм сүнслэг биет бурханыг үнэхээр гараа гарган бүтээж хүүхдээ гэж одоо хүүхдээ үр хүүгчгээ хайрлахаар шийдсэн тэр хүмүүсийг бодралахаар энэ дэлхийд ирэхдээ тэг хүнийг бурханы эсрэг тэршлүүлсэн баг. Өнөөдөр ч гэсэн түүний тарсангаа энэ дэлхий дээр бүр илүү хөгжиж байгаа нөхөөс ерөөсөө хүмүүс ухаарад гимшээд эргээд байгаа юм байхгүй. Таны бие энэ дэлхий дээр өөхөх хүртэл энэ нүгэлтэй чанар тантай хамт байсаар л байгаа. Энд нэг юм гайхамшигтай зөвлөгөө байт. Ямар зөвлөгөөт? Та шувуу таны толгой дээр үүрээ засахыг та болиулж чаднаа. Түүнээс таны толгой дээр эргэлдэхийг та болиулж чадахгүй шүү дээ гэж. Муухай гэм нүгэлд уруу татсан зүйлүүд бидний эргэн тойронд яг шувуу бидний толгой дээр эргэж байгаа шиг эргэнэ. Энийг бид нар контролдож чадахгүй. Харин тэр шувуу ирээ таны толгой дээр үүрээ засахыг нь харин ч гэл та зөвшөөрөхгүй байж болно гэж байгаа юм. Тэгээд одоо анхны тэр гэр бүл болох Адам Евагийн одоо анхны хүү тийм ээ Каянд тэр дүүгээ алхахаас өмнө бурхан сануулсаар байсан байхгүй. Чи юундаа уурлаад уруу царайлаад байгаа юм бэ? Хэрвээ чи зөв үйл хийсэн бол ингэж уруу царайлж уурлахгүй шүү дээ. Ягаад гэвэл нөгөө дүүгийнх нь өргөлийг одоо бурхан таашаадсан учраас Каян тэрэнд натаархад уурлаад байсан баг. Тэгээ бид нар энэ талаар 3 зүйл сурсан санаж байна уу? Тийм ээ. Бурханы нэгүсэл дотор бид нар уур уцаар гэж зүйлийг үүрлэж амьдрч болохгүй гэж хэлсэн байгаа шүү дээ. Уур уцаар гэх зүйлийг. Тэгээ бид нар ууртай байснараа бид нар нүгэлдэл хүрдэг. Тийм учраас бурхан тэр Каянд загсан баг. Гим нүгэл үүдэн дээр чинь гэтэж нүгэл хилэнц чамааг буруу юм хийлэхээр хүссэн чи тэрнийг эсэргүүцэх ёстой гэж бүр ингээд болгоомжлуулсан баг. Бидэрт ямар нэг байдлаар нэг тийм одоо гим нүгэл бидний үүдэн дээр гэтэж бидний гим нүгэл үйл хийлэх тэр одоо янз бүрийн сорилт уруу татлахын шинжтэй зүйл бидний амьдралд болж байгаас бид нар үгүй би энийг дагаж хийхгүй гэдэг тийм шийдвэрийг бид нар гаргаж чаддаг юм а гэж бурхан бидэнд хэлж байна гэсэн. Бурхан хэлсэн Каян тэр үгийг аваагүй. Бид нар бурханы үгийг авбал тэр үгээр дамжуулан бид нар хүчийг олох. Үүнийг гим нүглийг эсэргүүцэх хүчийг олно. Тэгвэл бидний гим нүгэлтэй тэмцэх эсэргүүцэх хүч бол бурханаас ирсэн үг байдаг байгаа. Тэгээ одоо нэг Магдалины үдшээр дуулсан нэг дуу байгаа шүү дээ. Манай Ганагийн дуулсан дуу. Таны үг эрх мэдэлтэй, таны үг бүтээх чадaltaа гэж. Тэр үгэнд хэлж байгаа шүү дээ. Бурханаас ирж байгаа үгийг бид нар сонсохын тулд чихээ тавьснараа түүнээс тэр хамгаалалт ирнэ, өөрчлөлт ирнэ, тийм ээ биднээс зөв шийдвэр гарах боломжтой. Каян харин тэгж чадаагүйгээсээ болж тэр нэгдүгürt маш их тийм одоо дүүтэйгээ барьцсан баг. Тэгээд тэр барьцсан гэдэг чинь үзэн ядч эхэлсэн. Хоёрдугаарт нь тэр ерөөсөө дүүгээ өргөдөж харахгүйсэн баг. Өөрөөр хэлбэл хайр гэж юм байхгүйсэн. Тэгээ 3 дугаарт нь бид нар юуны тухай сурлаа? Санаж байна уу? Тэр атаархан барьцдаг байдал бол тэ бурханы хүслийг хизээч биелүүлэхгүй. Библи хэлсэн уур хилэн бол бурханы хүслийг биелүүлдэг юм а гэж.
Хэн нэгэнд дургүй хүрснээс болоод тэрэндээ тэрэндээ одоо ингээл одоо сатан тэнд нь бузар чөтгөрдөө бузар энэ дэлхийн нүгэлтэй бүхэн тэр дунд ажиллах боломжийг би ингээл өгчгөл юм болвол би түүнээс болж ирэхдээ одоо хор уршиг би тооцохгүйгээр тэр нүглийг би гүйцэлдүүлэхэд би зай тавиал өгчгөл юм болвол Бурхны хүслийг хизээж биелүүлдэхгүй байна. Бурхны хүсэл юу вэ? Бидрийг үнэхээр нэг нэгний хайрлаж, ойлгож, нэгдэлдэн амьдраасаа гэж үнэхээр хүсэж байдаг. Амен. Хүмүүс ингээд бүр одоо ингээд сая наадам болоод өнгөрлөө, Чикагогийн наадам болоод өнгөрлөө, DC-гийн Чикагогийн наадам бол ерөөсөө Америкт алдартай хоёр наадам байгаа шүү дээ. Маш олон хүн цугладаг гэж дээ. Одоо Чикагод баг 2000 гаруй хүн цугласан юм шиг байна. Тэнд жирийн өдрүүдтэй бол тэд нар баг нэг нүдэрээ харах юм сонирхолтой хүмүүс явж яснаа. Яг наадмаар нэгддэг. Тэсэрийг юу нэгдүүлээд байгаа? Нэг юм хараа байхгүй. Бид ч Монгол хүн Монгол наадам дээр очихгүй бол болохгүй гэдэг яг тийм юу бүр цаанаас нь бүр ингээд цуснд нь генэнд нь байгаа юм ингээд нэгдүүлээд байна шүү дээ. Тэгвэл бидний бүр сүнсэн буюу бидний генэнд байгаа яг нэг биднийг нэгдүүлэх учиртай тэр нэг зүйл бол бид нар Бурхан биднийг бүтээсэн гэдэг тэр нэг юу байхгүй тэр ойлголт баг. Бидний бүтээгч бол нэг л байгаа. Тэр бүтээгч бол биднийг нэг гэр бүл болгохоор энэ дэлхийд бүтээсэн. Харин бид нар энийг нь өөрсдийнхөө нэг хандлага, янз бүрийн үжил бодлын тэр ялгаатай талаасаа болоо бид нар ингээд жоохон нэг хоол байж энэ бүлэгт би нийлэхгүй тэр бүлэгт би нийлэхгүй гэсэн ийм санаагаар амьдраад байгаа учиртай байгаа даахгүй. Тэрнээс болж л энэ дэлхийд бид нар зовлонтой амьдраад байна. Сэтгэл амар зовлонтой амьдраад. Зүгээр л найзуудаа бүгдээ хамтдаа цуглаа залбирхэд пир гээл ингээд аарлагдсан байгаа бүх монголчууд хурж ирээд цуглаа залбирдаг ямар сайхан бай тээ. Энд ч ерөөсөө тэр нөгөө гунигтэй харилцаанаас болж янз бүрийн гунигтай уудгартай байдал ерөөсөө байхгүй. Бүгд л баяр хөөртэй амьдрын штэ. Иргэн тойрон ингээд эртний цуглаан дээр чи миний уур суужсэн те гэл ингээд явж штэ тийм ээ. Гэтэл тийм биш байгаад байгаа байхгүй. Бидний өөрсдөө шалтгаалж байгаа зүйл. Халелуя. Christmas баяраар би тааганд нөгөө нэг юм юу үзүүлсэн шүү дээ. Хүмүүсийн Адамаас хойш тэр үеийн тэр одоо Нова хүртэлх үеийн хүмүүсийн нэрний утгуудыг ингэж тэ гаргаад нэрийг ингээ орчуулад тэгээ тэрийг ингээд нэг юм одоо өгүүлбэр утга санаатай яг дараалал нь утга санааг ингэж жоохон орчуулж үзэх юм бол хүн өөрөө тэр нүглээс болж өөрийнхөө амьдралд ууг ачууг авчирдагч. Бурханаас илгээгдсэн нэгэн тэдэнд тайвширлыг авчрах болно гэсэн утгатай үг гардаг. Нова гэсэн нэр байгаа. Нова бол одоо тайвшрал гэсэн утгатай нэр шүү дээ. Амар тайван, comfort гэсэн утгатай нэр байж байгаа. Тэгээ өнөөдөр би таагүй яагаад энэ хэсгийг ингээд ярьсан гэхээр одоо тэр Каян Абель хоёрын хувьд ийм асуудал гарсан. Ахын дүүгээ алжээ. Тийм атаархсан, тэгээ барьцалдсан, бардамсан байдлаас болж. Тэгээ Бурхан Каянд хэлсэн байгаа. Би чамд уг сануулсан та гэж. Тэгээ одоо чиний дүүгийн цустэй газраас над руу ингэж хашгирсан учраас би чамаас асууж байна гэж. Тэгээд одоо чи энэ газар дэлхийгээр одоо хэрэн хэсэж явах болно. Газрыг чи малтаад хизээч тэр чамд үр жимс өгөхгүй гэж. Яг тэгвэл чи дүүгээ алж дүүгийн чин цус газар одоо урсаад тэрийг газар амаа ангаан дүүгийн чин цусыг залгисан учраас би тэрнээс болж газарт хараал хүрсэн, шийтгэл хүрсэн гэж хэлсэн. Тэгээд яг тэр Новогийн үедээ Бурхны буулгасан тэр үерээс хойш л газар дээр үр тариа ургаж гэлсэн байгаа байхгүй. Тэр болтол ерөөсө тариад ургадаггүйсэн баг. Газарт одоо шийтгэл бус учраас. Тэгээ Каян яг хөтэ өөрийнх нь одоо өнгөрсөн хугацааны туршид хийж сурж амьдарч ирсэн тэр одоо бизнес бод одоо бүтлэхгүй боллоо шүү дээ. Үр тариа, газар тариал ирэх ямар ч боломжгүй болж. Тэгээд тэр одоо Бурхны өмнө тэгж хэлдэг. Би одоо газар дэлхийгээр хайгуул одоо нэг хэрэн хийсэн тэнүүлчил болох нь дээ. Тэгээ надад таарлсан хамгийн ихний хүн намайг алах байхаа гэж. Яг энэ ярианаас нь үзэх юм бол Бурхан бас тэ одоо
Адам Евагаас хойш тэр хоёр Адам Евагийн хүү те хөвгүүд болох Каин Абелаас гадна бас өөр хүмүүсийг бас тэр үед бүтээсэн байна уу те. Адам Ева ч гэсэн өөр хүүхдүүдтэй болсон тухай Библиэлд хэлсэн байгаа шүү дээ. Өөр олон өөр хүүхдүүдтэй болсон. Тэгэхээр 900 хэдэн жил амьдарч байгаа хүмүүс. Тэгээ Каин надтай таарч хамгийн ихний хүн ална гэсэн. Харин Бурхан түүнийг одоо тэ духан дээр нэг тамга тавьсан баг. Тэр тамга ерөөсөй арилахгүй. Тэр тамгыг харсан хүн Бурханы тавьсан тамга байгаа учраас энэ хүнд битгий гар хүрээрэ гэсэн мөн. Каин муу юм хийсэн үү? Хийсэн. Харин нэг асуулт байна. Тэр муу юм хийхдээ бидний баг хийж байгаагүй тэр үнэхээр муу юм хийсэн. Тэр өөрөө дүрсэн дүүгээ алсан. Тэр муу хүн үү? Надад хэлээч муу хүн үү? Муу шүү дээ. Бурхан яагаад түүнд одоо ч гэсэн сайн зүйл хийгээд байгаа юм бол? Бурхан яагаад одоо ч гэсэн түүнд сайн юм хийгээд байгаа юм бол? Тэ. Бурхан өөрөө түүнийг одоо аав учраас тийм ээ одоо нэгсэндээ сүнслэг эцэг учраас дээрэс нь тэр түүнд хайртай учраас байхгүй. Тэр түүнд хайртай учраас. Хэдийгээр тэр муу юм хийсэнд Бурхан харамсаж байгаа хэдиж түүнийг бас өшөө илүү амьдраад бас гэмтээ замаасаа эргээд өөрчлөгдөөсөө гэж тэр үнэхээр хүсэж байгаа. Хараа үүнийг нь Каин хэр зэрэг хүлээж авсан бол өнөөдөр бидний үзэх хичээл дотор энэ байж байгаа. За ингээд одоо Каин одоо дэвийн дэлхийгээр ингэж хэсгээр тэр явсан баг. Яг тэгвэл тэнд одоо тэр маллах тийм асуудал байхгүй. Тэр анчин гөрөөчин болж хувирсан байхгүй. Газар дээр байгаа юмыг л одоо агнаж идэхээр шийдсэн. За Бурхан түүнд бас гэр бүлийг байгуулж өгсөн байгаа харагдтыг. За тэгээд би та бүхнийг одоо Эхлэл номын 5 дугаар бүлэг рүү анхаарлаа хандуулаасаа гэж хүсэж байна. Эхлэл номын 5 дугаар бүлэг. За Адамын уг угсаа нь юм билээ. Бурхан хүнийг бүтээхдээ Бурханы дүр төрхөөр эр эмээр нь тэднийг бүтээж, тэдний бүтээгдсэн өдөр Бурхан тэднийг өрөөж тэднийг хүн гэж нэрлэсэн юм аа. Адам 130 жил амьдраад өөрийнхөө дүртэй адилхан хүү төрүүлж, за Адам төрүүлсэн биш шүү дээ, эхнэрээс нь төрж байгаа шүү дээ. Түүнийг Сет гэж нэрлэвэ гэж. Сет. За Сет гэж хэлэхгүй. За Сетийг төрснөөс хойш Адам 800 жил амьдарч бас үр хүүхдүүдтэй болжээ. Адам 930 нас наслаад өхвэ гэж. За ингээд Сет Энош гэж хүүтэй болсон байгаа дараа нь 105 настай да. Эношийг төрүүлснээс хойш Сет 807 жил амьдраад үр хүүхдүүдтэй болсон. Тэгээд Сет 912 нас наслаад өгсөн байна. За Сетийн хүү Энош нь 90 настай Кенаныг төрүүлсэн. Кенаныг төрүүлснээс хойш 815 жил амьдарч үр хүүхдүүдтэй болжээ. Энош 905 нас наслаад өгсөн юм аа гэж. Үүний нас ерөөдөө богиносж байгааг та бүхэн харж байгаа. Кенан 70 настай Махаллелийг төрүүлсэн. Тэгээ Махаллелийг төрүүлснээс хойш 840 жил амьдраад үр хүүхдүүдтэй болов. Кенан 910 нас наслаад өгчээ. За эдгээр ингээл дандаа 900 байгааз тийм ээ. Адамыг нас барснаас хойш 900 үед гэж бинд бичээгүй шүү зэ. Адам амьд байхдаа энэ хүүхдүүд төрж байгаа шүү дээ. Тийм ээ. Адам нас барж амжаагүй байхдаа энэ хүүхдүүд төрж байгаа гэдгийг та бүхэн санах хэрэгтэй. Тэгээ одоо өгдөд хамгийн анхны хүн болохтой Адам Ева хоёртой л тэдний уулздаг л байсан байгаа шүү дээ. За Махаллел 65 настай Яредыг төрүүлжээ. Тэгээ Махаллел Яредыг төрүүлснээс хойш 830 жил амьдарч үр хүүхдүүдтэй болов. Махаллел 895 наслаад өгчээ. Яредыг 162 настай Энохийг төрүүлж, Яред Энохийг төрүүлснээс хойш 800 жил амьдарч үр хүүхдүүдтэй болов. Яред 962 нас наслаад өгчээ. Энох. За Энох гэж хэлэхгүй. За англиар бол энэ нэрний утга нь dedicated гэсэн утгатай нэр юм билээ. Тэгээд би маш олон утга эндээс гарч байгаа ч гэсэн би энэ зүгээр нэг хэсгийг аваад хэлж байхдаа зорилгодоо үнэн ч гэсэн тийм утга байгаа болоо гэж би ойлгосон байгаа. За тэгээд Энох гэж одоо нэрний утга тийм утга байна.
За Энок Метуселаг төрүүлсэн. За Метуселаг гэж хэн бэлээ? Энэ дэлхийн дээр одоо Библиэлд бичигдсэн хамгийн урт нассан хүн байгаа шүү заяа. Метуселаг гэж хэлэхгүй. Метусела. За тэгээ Метуселаг төрүүлснээс хойш Энок 300 жил Бурхантай хамт байж үр хүүхдүүдтэй болжээ. Энок 365 наслуу Энок Бурхантай хамт явж байсан ба түүнийг Бурхан авч явсан учраас тэрээр дэлхийд байсангүй. Метусела 387 настайдаа Ламехийг төрүүлжээ. Ламехийг төрүүлснээс хойш Метусела 782 жил амьдарч үр хүүхдүүдтэй болжээ. Метусела 969 нас наслаад тийм ээ үхв. Тэгээд Ламех 182 настайдаа хүү төрүүлжээ. Ламех түүнийг Нова гэж нэрлэжээ. Нова гэдэг нь ямар утгатай вэ? Амьдрал, уужрал, comfort тэ одоо тайвшруулал гэсэн утгууд энд явж байна. Тэгээд Ламех Нова гэж нэрлээд эзний хараасан газар шороог хаглах хүнд хүчээр ажил болон гарын маань бэрхшээл зүдүүрээс энэ хүү биднийг амьрлуулна гэж хэлжээ. Новог төрүүлснээс хойш Ламех 595 жил амьдарч үр хүүхдүүдтэй болжээ. Ламех 777 нас наслаад үхвэ. Тэгээд Нова 500 наснасныхаа дараа Шем, Хам, Яфет гэж 3 хүүтэй болжээ. Тэгээд зөвхөн энэ 3 хүүхдүүдийн нэр дурдгдсан ч гэсэн дараа нь бол бүш олон хүүхдүүдтэй болсон байна. За одоо энэ хүрээд би та бүхэнд өнөөдөр ярих гэж байгаа зүйлийг бас харуулахыг хүсэж байгаа. Адам Эвэд Бурханаас анх заяасан тэр 2 хүүгийн нэг алдсан. За одоо тэгээ одоо нөгөө Адам Эваг Бурхан өрөөсөн тэр өрөөлийн дагуу тэдний үр удмыг залгах нэг хүн хэрэгтэй баг. Тэгээ Бурхан Сет гэж хүүг өгсөн байдаг. Тэгээд одоо Каяны алсан тэ Абелийн оронд Бурхан бидэнд энэ хүү заяалаа гэж тэр баярлаад тэгээд Сет гэж тэр хүүг нэрлсэн юм а гэж. Тэгвэл одоо Адамаас төрсэн 2 хүү хин байгаа байлаа? Каян, Сет 2 л байгаа шүү дээ. Абель насурцсан зэ. Каян, Сет 2 л байгаа шүү зэ. Тэгвэл энэ 2 хүний одоо уг удмыг нь тэр Нова хүртлэх тэр одоо үе хүртэл ингээд жагсаан харах юм бол тэдний амьдралд маш сонирхолтой зүйл болж өнгөрсөн. За би сая Сетийн удам яаж явж байгааг бид нар харж байгаа. Явсаар байгаа нөгөө үерээр хүртэл тийм ээ Бурханы өршөөлөөр ам гарсан Новогийн удам хүртэл явсныг бид нар харж байгаа. За тэгвэл Каяны удамд яг юу болсон бэ? За дараагийн бүлэг дээр нь бичсэн байгаа. За яагаад биш дараагийн биш урдлынх нь бүлэг дээр байгаа. За 4-р бүлэг дээр 4-р бүлгийн 17-оос харах юм бол Каян эхнэртэйгээ унтаж эхнэр нь жирэмслэн Каян нэг эхнэртэй байсан байгаа даач тийм ээ. Каян эхнэртэйгээ унтсан гэж нэг тон дээр хэлсэн шүү. Энокийг төрүүлсэн юм а гэж. За Энок гэл нэг бас нэг өөр хүн гараад ирж. Энэ болохоор Сетийн удмын Энок биш шүү заяа. Сетийн удмын Энок биш. Хүмүүс энэ дээр андуурчих гадаад. Энэ бол Каяны одоо хүү бол Энок гэж нэртэй байсан. Тэгээ Каян хот байгуулж түүнийг хүүгийнхаа нэрээр Энок гэж нэрлэжээ. Энок Ерадыг төрүүлж, Ерад Михуэлийг төрүүлж, Михуэл нь Метушелийг төрүүлж, Метушел Ламехийг төрүүлж. Бас нэг Ламех гараад ирсэн шүү заяа. За тэгээд Ламех 2 эхнэр авсан юм а гэж. Хамгийн анхны одоо 2 эхнэртэй хүн шүү заяа. Тэгээ полигамист гэж бас нэрлэж болно. За нэгийг нь Ада нөгөөг нь Зилла гэж. Адагийн төрүүлсэн Ебал нь майхан цуугч мал зүрэгтний дээд өвөг болов түүний дүүгийн нэрийг Ибуал гэдэг бай. Тэрээр босоо ятгчд ба лимчдийн дээд өвөг болов. Зила ба Тубал Каяныг төрүүлжээ. Зила гэдэг нэг эхнэр нь шүү дээ тийм ээ. Тэгээд Тубал Каяныг төрүүлжээ. Тэрээр хүрэл ба төмрөөр янз бүрийн идэл хийдэг дархан болов. Тубал Каяны охин дүүг нь Наама гэдэг бай. Ламех нөгөөдөр эхнэрүүдтэй хандаж за англиар бол Song of Sword буюу одоо элдний дуу гэх юм аашаа тийм тэгж одоо хочлогдсон тийм шүлгийг хэлсэн байна. За нэг ийм үгийг одоо эхнэрүүдтэй хэлсэн. Ада Зила миний дуу хоолойг сонсцгоо. Ламехийн эхнэрүүдээ миний үгийг сонсцгоо. Намайг шархтуулсны төлөө би нэг хүнийг алчглаа. Намайг гэмтээсний төлөө нэгэн залууг би алчглаа. Каяны төлөө ногдох ял шитгэл 7 дахин их юм бол одоо Каян гэдэг нэг алуурчин залууд Бурхан тэмдэг тавьсан. Хэн нэгэн түүнд муу юм хийх юм бол түүнд ямар нэг байдлаар хохирол учруулвал түүнийхэн төлөө оногдох шийтгэл нь 7 дахин их байх болно гэж Бурхан амласан учраас
Тэгсэн чинь энэ одоо Каяаныг хүүхд одоо үр удам болох тэр Ламех юу гэж нөхдөр. Каяаны төлөө ногдох ял шитгэл 7 дахин бол их бол Ламехийн төлөө ногдох ял шитгэл 77 дахин их байх болно гэж хэлсэн. 77 дахин их бол. За ингээ одоо нэг Каяаныг одоо үр удмын түүх нь байж байгаа. Ягаад ч юм надад нэг тийм бодол төрж байгаа. Гэхдээ энэ бол Библи тайлбарлагч нар ингэж ярьдаггүй шүү заяа. Ярьдаггүй шүү. Тэгээд яагаад ч юм ингээд эдний нөгөө сетийн удмын хүүхдүүдийн нэртэй айгу адилхан байгааз. Тэгээд эдгээр ойрхон амьдрсан уу? Эсвэл тухайн үед ерөөсөө одоо тийм болж байгаа үйл явдлаас байгаль дэлхий тий одоо яа тий Адамын үр удмын юу ингээд юг харж ахт чинь тэгж байгаа шүү дээ. Газар дэлхий хуваагдсан үе болсон учраас тэр үед хүүхдэд тэгж нэрлэж ядэр гэсэн юм байгаа шүү дээ. Тэгэхээр энэ твүүд хуваагдсан ч юм уу нэг тийм юмнууд гарсан байж болно шүү дээ. Тэгэхээр тэр үед болж байгаа байгаль цаг уурын янз бүрийн асуудлаас болоод энэ нэрнүүд өгөгжсэн нөө бүүмүүд эсвэл Каяан анханасаа л ерөөсөө тэр сетэд татархаж байгаа учраас сетийн хүүхдүүд ямар нэртэй энэ хүүхдүүдэд тийм нэр өгсөн ч байх магадлалтай байхгүй. За энэ нь бол миний теорем шүү заяа. За. Ингэж бас ингэж цаашаа заагаасаа гэж би хүсэхгүй байна. Магадлал ярьж байгаа шүү заяа. Тэгээ ямар ч байсан Каяан бол ерөөсөө маш их тийм атаархуу, барьцамтгай, ууртай тийм нэлээд бардам нөхөр байсан баг. Харин сетийн талаар тэр ийм зан чанартай тийм байж ингэж хэлж гэсэн үг ерөөсөө бичигдэг баг. Тэгээ сет бол их тийм томото тийм залуу байсан юм шиг байгаа байхгүй. Бас ихтгэлтэй хүн байсан юм шиг. Түүний удмаас төрж байгаа хүүхдүүд дандаа бурхантай ойрхон байсныг харж. Би өнөөдөр та бүхэнд нөгөө Инокийн тухай ярих гэж байгаа байхгүй. Инокийн тухай. Тэгээ одоо би энэ ярианы төгсгөлд ингээд маш хурдтай, маш чанга ярих учраас та бүхэн бас хүлээж аваад ингээд тэндээс юм сурч авахар үлдээсэй гэж хүсэж байгаа. Тэгээ би энэ үр удмынхын талаар би ингээд танилцуулж явж байхдаа тэр Каяан болон Сетийн үр удмыг ингээд жагсаангууд тэг яг Новогийн үеэс хойш буюу одоо Сетийн удмын Новогийн тэр үеэс хойш Каяаны үр удам үргэлжлэх баг. Тэр үеэр өгсөн гэсэн. Харин Сетийн удам үргэлжилсэн баг. Бурханд итгэдэг хүний амьдрал мөнхөд үргэлжлэнэ. Бурханд итгэдэггүй амьдарч байгаа тэр нэгэн энэ дэлхий дээр амьдрал нь дуусч байгааг нь тэмдэг эндээс харагч байна. Сетийн удамд байгаа Ламех тэр Новогийн эцэг байсан. Тэр үнэхээр бас юм иш үзүүлэгч байсан гэдгийг бид нар харж болно. Юу гэвэл тэр Новог төрөнгүүт тэр Новогийн талаар түүний амьдралд бурхан хожим юу хийх гэж байгааг тэр мэдчихсэн. Тийм учраас тэр юу гэж хэлсэн гэхээр нөгөө тэр Каяанаас болж харагдсан тэр газрыг хаглаж үр тариа ургуулах гэж зовдөг энэ зүдгүүрт байдлаас маань энэ хүү биднийг чөлөөлнө гэж хэлж байгаа байхгүй. Нэг үр тариад нэг л одоо ширхэг тариа одоо ингэж ургуулах гэж зовхгүй. Тэр тариан бүрийн багцаараа ургадаг тийм өдрүүдийг авчрах тухай ярьж байна л гэсэн үг. Энэ бол ерөөлөх. Тэгэхээр зэрэг тэр одоо Сетийн удмын Ламех бол ямар хүн байсан гэхээр тэр бурханд итгэдэг хүн байсан ба. Тэгээ бурхан үнэхээр яг биднийг ерөөхөөр энэ хүүгийн амьдралд хийх гэж байгаа зүйл нь биднийг ерөөхийн тулд болох болно гэдгийг тэр бурханаас тийм илэрхийлэл авсан хүн байгаа байхгүй юу? Тэгвэл Каяаны удмын Ламех нь хэн байсан бэ гэхээр гадаа өөрийг нь хэн нэгэн шархтуулцаж байгаа нэг жалцсан байгаа. Тэгшээ орж ирчээд хоёр их нараад аада зила та нар сонс. Нэг хүн намайг шархтуулсны төлөө бэлэг залууг алцглаа. Каяан эцгийг одоо эцэгт маань хохирол учруулах хүн 7 дахин хүн шийтгэл авах байсан бол Ламехт одоо хохирол учруулсны төлөө хэн нэгэн дээр 77 дахин их одоо тийм шийтгэл буух болтгоо гэж бардамнсан байна. Энэ бол бардам үг байхгүй юу? Бурхан Каяантай л яриа үздэй. Ламехтай яриаггүй байхгүй юу? Каяан дээр л тэмдэг тавьсан шүү дээ. Ламех дээр тавиаг байхгүй юу? Тэгэхээр ингээд анх бардамналаар эхэлсэн тэр одоо эцгийн үр удамд бардамнал явсаар байгааг та бүхэн харж байгаа. Энэ бардам байдал тэр гэрүүл тэр удам мөксаг устгасан байгааг бид нар харж байна. Анх хүнийг бурхнаас салгасан тэр муу чанар бол бардам чанар байгаа байхгүй. Бардам байдал бол хүн өөрийгөө бурхан болгосон байдлаас болж хүн бурхнаас салсан байна. Бидэрт энэ чанар өнөөдөр ч гэсэн байсаар л идэх.
Тэгээд нэг 3 хүн цугларахад л тэгээд нэг хүн тэднийхээ дунд ингээд тодорхойл ингээд эхэлдэг баг. Ерөөсөө яг тийм ах トゥ нар дунд байсан ч тийм. Сайн бис бодож ирсэн. Манай игч одоо дүү хоёр бид 3 нэг бидний эмэгтэй дүү төрөхөөс өмнө бол ингээ гуруулаад байсан байхгүй. Тэр дунд бол ингээ арай жоохон дүүгээ бодоод арай жоохон нэг нас ах учраас би жоохон бяртаа хүчтэй игчтэйгээ үзнэ. Игч болохоор бидрээс ингээд бас 2 3 игч болох дээр бас жоохон бяртаа хөдөө өссөн. Хотын гурил намайг бол сайхан нухаж байгаа юм чи. Тэгээ бидний хооронд ингээд тэмцэлтэй л байдаг шээ. Нэг өдөр би амар манай дүүг ингээд нэг игч ингээд жоохон шогчлоо. Жоохон хорлонтой. Тэгсэн мөртлөө бид хоёрт айгүй хоол моол ингээд янз бүр юм ийгээл өдөржин уг нь харж байгаа ажил гэж байна. Нэг хоёр дүүн дэр нь талархаж байгаа юм байхгүй заяа. Тэгээ дүүг ингэж нэг галын юм нэг хутгуур төмрөөр ингэж халуун ингэж айлгах гад ингэсэн чинь нэг манай дүү нэг жоохон тийм хөдөлгөөний координацгүй нөхөрөөс байхгүй. Тэг зүв өсөрөхгүй буруу тишгээ өсрээд яг ингээд бүксөрөө нөгөө төмөр дээр л бууш. Тэгээ төлөө хийсэн энэ дээр. Нэг ч амар чарлаад явсан чи би одоо дүүгээ өмөрч их чигээ алах гэж юм хайшин ингээл. Боо юм болоод тэр өөр дүүт тас болоод шалны мод аваад ингэсэн чинь манай их ч ингээл барьцсан амар тийм юу штт. Манай их ч нэг тийм өөшөө маркет. Ерөөсөө барахгүй заяа. Мэ гэж бариад авсан тэгээд дийлдгээ авах гэсэн чи дийлдгүй. Тэгэхээр гараа сунгаад нэнтэлтийн нөгөө хутганы хутга гэдэг шургуул гэсэн. Аваад хамгийн том хутгыг аваад ингэсэн чинь манай их гэж орилж ирсэн чинь манай ээж ажилласаа орж ирж байгаа байхгүй үү дээр. Тэгэл одоо оройн шийтгэл бонус тээ. Тэгээ тийм юм хийжсэн нөхөр штэ. Тэгээ нэг 3 хүн байхад нэг нь ингээл те тодорхойл би бол чамаа та нараас илүү л гэж харуулах гээд ямар нэг байдлаар тэгэл эхэлдэг. Одоо ингээл янз бүрийн алдартай хүмүүстэй ингээ уулзахаар нэг тийм алдрын хинээ байдаг шүү дээ амар ядаргаатай. Ингээл би л ерөөсөө те Монголд алж байгаа. Ааст би балж байгаад ирж байгаа шүү дээ гэл. Та намайг ээж хүндтгэх ёстой л гэдэг. Заримдаа ингээл нэрээ яах вэ нүнд? Чифти бардамнаад байгаа чигээ хэлчмээр санагдаад байдаг байхгүй. Тэг хүн болгонд яг ийм юу байгаа байхгүй. Хүн болгонд ийм юу. Одоо ингээ нөгөө төрүүлсэн хинтигээс бүх төрүүлсэн одоо баларж байгаа шүү дээ тий. Хэрвээ тэр доронтын бүх төрүүлсэн байсан бол яг завхны бүх төрүүлсэн байсан бол яг энэгээр чинь ингээ манай доронтын олзоо чинь амар том дээл өмсцэн орж ирж шүү дээ тий. Завхнаас бүх төрүүлсээс бол ганц зэрэг ах ямар том ч ээжтэй орж ирж байгаа л тий. Тэгээ би ч гэсэн энэгээр захын ингээ яриа л энэгээр энэ хүмүүс бидний яг тийм бүр генэнд байгаа нэг тийм айхтар юм байж. Тэг үүндээ болохоор зэрэг дээр чинь монголчууд хоорондоо барилдаал дараа жил нөгөө хүн тэгэл нэг хүн хүчтэй нэгэн дунжил таарна шүү дээ. Тэгэл насан турш бардамнаад ах юм ерөөсөө бидэнд байхгүй багт. Бардамзан унгаасан болохыг бид нар харж байна. Тэгвэл бидний Библиэс энэ өнгөрсөн хүн төрлөختний түүхэнд ингэж хүмүүс бардамснараа хэрхэн сүржсэн түүхүүдийг унших тусам бид нар өөрсдийн амьдралдаа юуг бид нар сургаж тусгаж авах хэрэгтэй вэ? Өөрийгөө бурханд тооцох гэдэг бол бардам зан юм байна. Бардам зантай амьдарч хэн нэг өөрөөсөө дор гэж үзэх юм бол энэ бурханд таалагддаггүй юм байна гэдэг бид нар харж байна. Эцэст нь бидний амьдралыг сүрүүлж байгаа тэр нэг муухай тэр зүйл бол бардам зам юм байна гэдэг бид нар ойлгох хэрэгтэй болж байна гэсэн. Бид тусгаж аваад бардам зангаас салах гэж утгатай байхгүй. Амен тий. Халелуя. Тэгвэл Сетийн удам энэ бурхантай хамт явсан хүмүүсийн удам байж байгаа. Тэнд Энох гэж хүний түүх гарч байна. Энэ болохоор одоо нөгөө урт наслсан Метүселагийн одоо эцэг болох Энох. Тэгээ нөгөө тэр Новогийн эцэг Ламехийн өвөө ийм хүн байж байгаа шүү. Энэ Энох гэж хүн одоо бүр яг тэр нэр шиг бурхантай харилцаатай байгаа, бурханыг дагаж түүний хүслийг дагуу амьдрахаар үнэхээр шийд зүүн байгаа байхгүй. Тэгээ эргүү бүр ингээд хэдэн настайдаа хүүхэдтэй болсон гэлээ? 65 настайдаа хүүхэдтэй болсон. 65 настайд Метүсела төрсөн байт. Тэгээ үүнээс хойш 300 жилийн туршид тэр бурхантай хамт явсан гэж Библиэлд бичигдсэн байгаа. Энох 300 жил бурхантай хамт явсан. 300 жил тоглоом уу? Энэ бол тийм амархан биш, тийм богинохон ч биш. Би бол бас бурхныг дагсан жилүүдэд тооцсон бол энэ 27-оос одоо тийм ээ хэдэн жил нь гэж тодорхойл. Би 30 жил ч болоогүй ч шүү дээ.
Гэтэл Энох 300 жилийн турш амьдралынхаа сүүлийн өдөр хүртэл тэр бурхныг дагсан хിവэрэл байсан байгаа байхгүй. Иргэд оронд хүмүүс унаж сүм бол ариун газар байгаа шүү дээ. За тэр ариун газарт одоо газрыг яасан гэхээр тухайн үеийн нэг жанжин израилчуудыг одоо үгэндээ оруулж тэднийг одоо ингэ дарамтлахын тулд тэр ариун газарт нь одоо шүтэнтэй холбоотой ямар ч дүрс мөрс тийм хөшөө баримл байж болохгүй байхгүй. Тэнгүү тэр одоо ромчуудын шүтдэг шүтэний дүрс бүхий тийм одоо тэмдгийг авч тэр сүм дээр авч хатцсан байгаа байхгүй. Тийм шүтэнүүдийн одоо хөргүүдийг авч тэр сүмд тавьсан байна. Тэнгүүд одоо итгэгчнэр юу гэж харсан бэ гэхээр энэ одоо нөгөө Даниэлийн хэлээдсэн хоосрлын бузар гэдэг энэ зүйл нь энэ байна одоо эцсийн өдөр иржээ гэж тэд нар яг бодсон байгаа байхгүй. Гэтэл энэ зөвхөн тэр одоо ариун газар гэдэг нь зөвхөн тэрийг яриаггүй байна. Зөвхөн тэр Иерусалимын сүмийг яриаггүй байсан байгаа байхгүй. Бидний хувьд ариун газар гэдэг маань яг юу вэ? Христэд итгэгч энэ даяар энэ чуулган байна шүү дээ. Бүр энэ дэлхийд даяархын чуулган одоо итгэл үнэмшил. Есүс Христэд бол цорын ганц бурхан гэдэг. Аврагч Христ гэдэгт итгэдэг итгэл маань өөр зүйлтэй холилдохыг бидний хувьд дээд эрх мэдэл олохтой бурханы үг болсон тэр ариун үг болсон өөрийнх нь амнаас шууд хэлэгдсэн үг гэж итгэж байгаа Библийг маань хажуудуулж байгаа явдлыг бид нар хоосрлын бузар гэж нэрлэх ёстой байхгүй. Тэгэхээр өнөөдөр энэ теологийг нааш цааш нь болгож байгаа явдал өстой өнөөдөр энэ сүүлийн 50 жилийн дотор өстой галзуурч байгаа байхгүй. Бүр амар гажууд болж. Тэгэхээр тийм учраас биднэрт яг юу хэрэгтэй гэвэл бид нар итгэлийн энэ баримтлалынхаа тухай бид нар үнэхээр сайн суралцах ёстой байхгүй. Тэгжээж бид нар яг тийм ээ энэ Библиэс зөрүү ярьч уу буруу ярьч уу гэдэг айгуусан ойлгож байгаа. Тэгэхээр Христэд итгэгч хүмүүс бэлтгэгдэх ёстой бурхны үгээр бурханд үйлчлэхийн тулд тэр онцгой үйлчлэлд хэрэглэгдэхийн тулд бид нар энэ бэлтгэгдсэн байх ёстой. Энэ бурхны үгийг бид нар заалгаж суурж бас бүргшөө илүү гүнзгийгээр заалгах ёстой. Бид нар теологи тэр итгэлийн онол баримтлал маань яг Библиэтэйгээ хэрхэн яг нэг шугамд байх уу гэдэгт тийм ээ тийм хязгаарыг тэр ойлголтуудыг авсан байх ёстой. Бид нар суралцах зүрхтэй байх ёстой. Дахин суралцах ёстой. Зүгээр нэг юм хин нэгний бичсэн ном биш харин Библийнхаа дагуу бид нар суралцах хэрэгтэй. Энэ дэлхийд зөндөө олон худлаа номлогч нар зөндөө байгаа. Бид нар маш их болгоомжтой байх хэрэгтэй. Эхэндээ гоё юм ярина, явандаа гажууд бол сатан дандаа л тэгж эхэлж байгаа шүү дээ. Эва дээр ирээд могоогоор дамжуулаад могоо уран цэцэн үгтэй Эваг ингээл зөөлхнөр ярьж байгаа шүү дээ. За бурхан та нарт ингээд тэ энэ модны жимснээс идвэл үхэн гэж үнэхээр хэлсэн үү? Бодоод үзтээ. Тэр нь өөр маягийн үхэл байсан байж болох юм. Яг ясам дээр тэрийг Адамд хэлсэн юм биш үү? Чи өөрөө чихээрээ сонссон уу? Эва манай нөхөрт хэлсэн гэсэн. Тэ бараг тийм яриа болж байгаа. Тэнгүү чи идээд үзүүлээ. Нөхөр чинь идвэл болохгүй юм шүү. Эва юм зөөлхөн ялуу үгэнд ингээд ороод идэж үтсэн баг. Үгсэнгүй. Нөхөртөө өглөө. Нөхөр нь үгсэнгүй. Харин тэр үхэл гэдгийг энэ биеийнхаа үхлийг л гэж батсан баг. Тэд нар хизээж үхэл хараагүй байгаа шүү дээ одоо бол. Яг үхэл гэж юу вэ гэдгийг мэдэхгүй байхгүй. Бид нар одоо үхэл гэдгийг мэднэ. Бид нар харин нэг үхлийг мэдэхгүй. Энэ бол бүр нөгөө мөнхийн үхлийн тухай ерөөсөө ойлголт байхгүй. Библи бидэнд сүнсний үхлийн тухай ярьдаг. Бид нар сүнсээр үхмэл байдалтайсэн. Нүдэнд харагддаггүй учраас бид нар болоод байна л гэж бодоод амьдарч байсан. Бидний нүдэрээ хардаг үхэл бол энэ биеийн үхэл байжсэн. Энэ биеийн үхлийг хараад бид нар амар гашууддаг мөртлөө бидний амьдралыг мөнхөдтэй одоо ингэж нөгөө сүрүүлэхээр тэр үхэл рүү бид нар явж байгаа гэдгийг бид нар мэддэггүй, тэрэнд харамсдаггүй, тэрнээс айдагчгүй амьдардаг. Есүс ирээд бидэнд тэр амьдралыг маань харуулад өгчлөө. Одоо бид нар тэр мөнхийн үхлээр үхмээргүй байна. Тийм ээ. Тэгээ нэг өдөр бид нар маш олон хүн тийшээ хаягдж байгааг хараад бид нар бас Есүстэй хамт харамсан ойлгох байхаа гэж бодож байна. Тэгвэл Христийн үннийг гажуудуулж байгаа тэр Христ бол Христийн хийсэн зүйл загалмаа дээр бидний төлөө өргөн өгсөн зүйлийг хоосон хий дими зүйл байсан гэж үнгүүдүүлж байгаа тэр номлол бол хоосрлын бузар юм гэж би итгэдэг. Ойлгож байна уу те? Энэ чинь бидний хамгийн чухал юм шүү дээ.
Тэгвэл тэрийг л ерөөсөө Есүс ажлаа гүйцээгүй учраас бурхан намайг ингээд дараа нь илгээсэн юм аа. 21-р зуунд гэдэг байгаа болоо тэр бол хоосрлын бузар зүйл байгаа байхгүй. Тэгээ ийм зүйл хизээж бидний зүрх сэтгэлийн дотор байгаа одоо Христийн одоо бий болгосон тэр ариун газар тийм ээ. Бурханы ариун сүнс оршдог дугуйн тэр дотроо бид нар оруулж болохгүй гэсэн утгатай байна. Тэр дотор л байрлах юм бол хоосрлын бузар зүйл миний амьдралд ингээд ороод ирчлээ гэсэн. Хий хоосон зүйл. Христийг ингээд жихэр Христ гэж итгүүлэхийг хүсэж байгаа сатаныг тэр муухай залмихийг бид нар өөрсдийн амьдралдаа оруулж ирж болохгүй гэсэн утгатай. Иохны 3-ын 17 дээр 17-оос 21 дээр тийм. Бурхан өөрийн хүүгээ ертөнцийг яллахын тулд харин түүгээр дамжуулан ертөнцийг аврахын тулд ертөнц рүү илгээсэн. Түүнд итгэдэг хүн яллагдахгүй харин үл итгэдэг хүн аль хэдийнэ яллагдсан. Учир нь тэр хүн Бурханы цорын ганц хүүгийн нэрд итгээгүй маа. Тэрхүү яллалт нь ийм билээ. Гэрэл ертөнцөд ирэхэд хүмүүсийн үйлс бузар муу учир тэд харанхуй гэрлээс илүү хайрлсан юм аа. Учир нь өөрийнх нь үйлс ил гарчихгүй гэж бузрыг үйлдэгч хүн бүр гэрлийг үзэн ядаж гэрэл рүү гарч ирдэггүй. Харин үйлс нь Бурханы дотор үйлдэгдсэн гэдгийг ил харуулахын тулд үннийг үйлдэгчэд гэрэл рүү ирдэг гэлээ гэсэн. Амен. Есүс энэ дэлхийгээс өргөгдөхөөс өмнө өөрийнхөө дагалдагч нарт юу гэж загсан бэ? Энэ бол агуу захирамж гэж нэрлэгддэг. Өглөө хамт уншия. Есүс ойртон ирээд тэдэнд тэнгэр газар дээрх бүх эрх мэдлийг надад өгсөн. Иймээс явж бүх үндэснийг дагалдагч болгохтун. Эцэг хүү ариун сүнсний нэрээр тэдэнд баптизм хүртээж миний та нарт тушаасан мөгдийг сахин биелүүлэхийг тэдэнд заа. Харагтун. Үеийн төгсгөл хүртэл би та нартай үргэлж хамт байх болно гэж айлтваа гэсэн. Амен. Өнөөдөр ярих зүйл ингээд дуусч байна. Өгдөрөө эргээд нэг дүгнж үзье. Юу ярьж байдлаа? Есүс энэ дэлхийд тэр гэрэл болж ирсэн. Яагаад гэвэл хүмүүсийг гэрэлд амьдруулахын тулд бид нар өөрийгөө гэрэлтүүлэхийн тулд тэнд гэрэл тавьдаг шиг миний амьдрал бас гэрэлд гарч өвчтөө байна уу? Бузар муу байна уу? Өөрчлөгдөлт хэрэгтэй байна уу гэдгийг мэдхийг хүсчээвэл бид нар Есүсийг амьдралдаа оруулах хэрэгтэй гэсэн. Есүс миний амьдралд ингээд тодорхой байж явах үед миний амьдралын бүх юм тодорхой байх болно. Тэгээ заримдаа гэрэл муугаас болж тэ одоо зөвхөн өрөөний нэг болонд ингээд гэрэл байгаад байвал яг бүдгэн гэрэл байгаад бол бид нар тэр өрөөг бүхэлд нь харж чадахгүйтэй адилхан. Миний итгэл баг байж Христ миний амьдрал Христийг би өөрийнхөө амьдралд нэг жохон хэсэгт оруулсан байвал миний амьдрал тэр бүхэлдээ ингээд бүхэл болж чадахгүй. Эмэгцэгстэй болж чадахгүй. Харин Христийг оруулах тусам өөрийнхөө амьдралыг бүрэн түүний гарт өгөх тусам бол тэр миний одоо гэрт миний зүрх сэтгэлд амьдралын өнцөг булан болгоно ингээд гэрэл асаасантай адилхан би хаана юу байгааг маш тодорхой харна. Энд юу нь болохгүй байгааг би маш тодорхой мэднэ. Хаана засвар хэрэгтэйг мэднэ. Миний хүч хүрэх үү үгүй юу гэдгийг би мэднэ. Надад хэн нэг тосломж хэрэгтэй юу үгүй юу гэдгийг би мэднэ. Тийм ээ. Тэгээд энд миний амьдарч байгаа энэ герман үнэхээр бат бих үү? Надад аюулгүй байж чадах уу? Намайг хамгаалж чадах уу? Тийм ээ. Жирийн нэг салхин нураад унж чадах уу? Дотроос хуучин байна уу? Тэгээ шин байна уу? Бүгдийг бид нар гэрэлд харж чадахтай адилхан. Есүсийг бид нар амьдралдаа оруулах тусам бид нар үнэхээр амьдралынхаа үн цэнийг улам илүү ойлгоно, утга учраа ойлгоно, хаашаа явж байгаагаа харж чадна. Миний амьдрал юу болохгүй байгаа, юу нь засвар хэрэгтэй байгаа, юуг нь өөрчлөгдөх, юуг нь цэвэрлэгдэх хэрэгтэй байгааг бид нар маш тодорхой харнаа. Өгдөрөө Есүс гэрэл болсон тэр Есүсийг өөрсдийн амьдралдаа түүнийг өдөр бүр өөрч өөрсдийнхөө амьдралаас өгөөгүй байгаа хэсгүүдэд эзэнд өгч бүгд амьдрцгаая гэж та бүхэнд уриалж байна. Бид нар хамтдаа эзний өмнө босож янз бүр болж байгаа дэлхийн эргэж хурж ясаж тэр бурхантай хамт алхсан гэж Библиэлд тодорхой бичсэн. Энокийн хэлсэн үгэн дээр байхгүй. Энокийн үйлдэлсэн тэр гайхамшгууд гавьяанууд энэ дэлхий дээр энэ дээр бичгдээгүй. Харин түүний амьдралаас тодорч маш ходоор ингэж нэг өгүүлбэрээр тодорхойлж болох нэг тийм одоо нэг тодтголны үгтэр тэр бурхантай хамт тэр бурханыг дагаж 300 жил явжээ гэж хэлсэн баг. Бурхан юу хүсэж байна түүнийг биелүүлдэг. Бурхан түүгээр дамжуулж юу хийлгээх гэсэн тэрнийг хийдэг. Бурхан таалагдж байгаа юм. Тэрнийг хийдэг тийм хүн байж амьдрсан гэсэн утгатай байхгүй юу? Амен. Еврей номын 11-ийн 5-аас 6-аг бид нар гарган харах юм бол Еврей номын 11-ийн 5-аас 6-аг бид нар
гаран харах юм бол энэ дээр юу гэж хэлсэн бэ гэхээр за энд ингэсэн Еврей номын 11:5-аас 6 шүү. За энэ дээр өгсөختөр итгэлгүйгээр бурханд таалагдах боломжгүй гэж. За намайг дагаад хэлэхгүй юу? Итгэлгүйгээр бурханд таалагдах боломж авах. Тэг яг юу гэсэн үг юм? Бурханд итгэхгүй бол энэ нь бурханд таалагдахгүй гэсэн утгатай үг баха. За энд ингэ юу гэж хэлсэхээр итгэлийн тухай хэсэг байдаг. Энэ дээр юу гэсэхээр итгэл гэдэг бол тэг найддаг зүйлсийн маань бодит байдал харагдахгүй зүйлсийн баталгаан. Учир нь ахмадууд түүгээр гэрчлэлийг хүлээж авсан юм аа. Бурхны үгээр ертөнц бүтээгдсэн мөгөө тийхүү харагдах зүйлс нь үзэгдэх зүйлсээс бий болгодоогүй гэдгийг бид нар итгэлээр ойлгод юм аа. Итгэлээр Абель Каиныхаас үлэмж дээр тахлыг бурханд өргөө үүгээрээ тэр зөвхт гэсэн гэрчлэлийг хүлээн ав. Бурхан түүний бэлгүүдийн тухай гэрчилсэн юм аа. Тэр өгсөн боловч итгэлээр ярьсаар байна. Итгэлээр Енох үхлийг үзэлгүйгээр дээш аваачигдсан. Түүнийг бурхан авч явсан учраас тэр олдсонгүй. Тэр аваачигдхийнхаа өмнө бурханд таалагдсан гэсэн гэрчлэл хүлээн авчаа гэжсэн. Амен. Енохт юу тохиолдсон бэ? 300 жилийн дараа. Тэр 365 настай байх үед бурхан түүнийг дээш нь өргөд авсан байхгүй. Энэ дэлхийгээс үхэлгүйгээр одоо өргөгдөөд авагдсан бурхан авчихсан тэр хоёр хүний түүх Библиэлд бичигдсэн ба. За нэг түүх нь хэм бэ? Авшаа Есүсийг оруулахгүй. Есүс бурхан учраас тийм ээ. Яг хүний тухай. Тэгэхээр энэ нэг хамгийн ихнийх нь Енох бач. Хоёр дахь хүн нөгөө Илия гэдэг нэг иш үзүүлэгч байгаа шүү дээ. Илишагаа түүний дагалдагч түүнийг ингээд хуу салхин ингээд дээшээ өргөгдөхийг нь үтсэн байгаа байхгүй. Илиягийн биеийг энэ дэлхийгээс олоогүй. Енохын биеийг энэ дэлхийгээс олоогүй гэж Библиэлд хэлсэн. Тэгэхээр тэр хоёр хүн дээшээ өргөгдөж авагдсан байна. Тэгээ яг Библийн тайлбарлагч нар үгэж өгдөг. Илчлэл номон дээр эцсийн өдрүүдэд тэр гай гамшигын 7 жилийн үед урд нь энэ дэлхий дээр амьдарч байсан боловч үхэлгүйгээр өргөгдсөн байсан тэр хоёр хүн энэ дэлхийд ирж байгаа тухай гарч байгаа. Тэгээ тэр хоёр хүн одоо сайн мэдээгээр үе бурхны тухай үгээр шүүлтээр энэ дэлхийг өстө зовоож байгаа тухай гардаг. Өөрөөр хэлбэл бурхны өмнө ариун биш зүйлсүүдийг тэд нартай ингээ илчлээж энэ бол бузар муу байна ингэж хэлхийн тулд тэд нар ирсэн гэж. Тэгээ тэд нар ариун хот болох Иерусалимд тэд нар алагдах тухай бүх дэлхийн даяар хүмүүс тэднийг гудамжинд 3 өдрийн туршид ингэж хэвтхийг нь харж байгаа байхгүй. Харин 3 дахь өдөртөө тэр хоёр хүн амьлуулагдаад тэнгэр өргөгдөхийг энэ дэлхийн бүх нүд харна гэж Библиэлд хэлсэн байна. За энэ болохоор яг одоо хуучин гэрээнд бидний үзэж байгаа хэсэгтэр яг тэгж бичээгүй харин ирээдүйд болох тухай тэр зөвгөнлийн бас тэг зөвгөнлүүд байдаг илчлэл номон дээр энэ бичигдсэн байна. Тэгээд энэ бүхэн ингээ бурхны дандаа төлөвлөгөө байгаа гэдгийг харж байгаа. Енох өргөгдөж авагдсан нь бурхан түүнийг таалсан байж агуу итгэлээр амьдарч байна. Тэгээд бурхан хожмын нэг өдөр түүнийг хэрэглэхийн тулд энэ цаг хугацаа энэ дэлхийн цаг хугацаа түүнийг илээгээсэ гэж тэр хүсэхгүй байгаа учраас тэр өөрийнхөө мөнхийн цаг хугацаараа тэднийг авцсан байгаа. Тэр хоёр хүнийг энэ дэлхийгээс авцсан гэсэн. Тэгээд тэр хоёр хүнийг одоо энэ цаг хугацаа илээгээгүй бурханы нөмөр нөөлөгт тэр хоёр одоо амьд байгаа гэсэн утгатай байхгүй. Ерөөсө хөгшөрөхгүй шүү дээ тэнд очих юм бол. Тэгээ харин хожмын тэр өдөр тэр хоёр хүнийг илгээх нэг өдөр байх юм байна гэж Библи тайлбарлагч нар үзэж байна. Тэгвэл Енох нэг зоригтойгоор ингэж авагдсан ба. Тэгвэл Енохын амьдралд чухам яг юу тохиолдов? Түүнээс бурханд юу таалагдсан бэ гэдгийг Библи Еврей номон дээр тайлбарласан ба. Еврей 11:6 дээр итгэлгүйгээр таалагдах боломжгүй. Харин учир нь тийм ээ бурханд ойртон байгаа нь тэр байдаг гэдэгт болон өөрийг нь хааж байгаа нэг хүмүүст тэр шагнагч нь болдог гэдэгт итгэх ёстой болд юм а гэж хэлсэн. Итгэлээр Нова харагдаагүй байсан зүйлсийн талаар сэрэмжлүүлэлт аваад гэр бүлийнхээ авралын төлөө бүхээгийг сүсгэлэн бэлдсэн бөгөөд нөгөө том авдрыг ярьж байгаа хөвгч авдрыг түүгээр дэлхийг яллаж итгэлийн дагуу зөвхт байдлыг өвлөгч болжээ гэсэн. Энэ дандаа итгэлээр гэсэн үгнүүд байгааг харж байгаа. Енохоос юу таалагдсангүй тэр бурханд юу ч болж исэн итгэж байгаа нь таалагдсан байна. Өнөөдөр бид нар энэ үгийг бурханаас авч байна. Итгэлээр бурханд таалагдах боломжтой байна. Тэгвэл бидний амьдралд хэдэн жил үлдсэн бүүмэд надаа 30 жил үлдсэн юм уу мэдэхгүй байна. 10 жил үлдсэн юм уу 20 жил үлдсэн бүүмэд харин надад үлдсэн он жилүүдэд би итгэлээр л амьдрмаар гэсэн тийм сэтгэл надад төрж байна. Би
Энокийн итгэлийг би дуураймаар байна. Би итгэлээр амьдрсараа байгаад би Бурханыхаа өвөрт очих болно гэж. Тэгвэл бид нар хоёр зүйлийг эндээ санаж болно. Энокийг Бурхан газар дэлхийгээс авсан шалтгаан нь биднэрт хоёр зүйлийг зааж байна. Нэгдүгээрт итгэлээр л бид нар аврагддаг. Итгэлээр л бид нар Бурханаар авагдах болно гэдгийг нэгдүгээр зааж байна гэсэн. Итгэлээс өөр юу ч биднийг Бурханы таалалд хүрэхгүй нэ шүү дээ. Тэгвэл Эфес номын 2 дугаар бүлэг дээрээс харах юм бол Бурханы хүүд итгэсэнтэй итгэлээр бид нар аврагдах тухай ярьж байгаа шүү дээ. Бид нар Есүс Христийг аврагч гэж зүрхэндээ хүлээж амаараа тэр бол Бурханы цорын ганц хүү тэр бидний эзэн гэдгийг ингэж хүлээн зөвшөөр тунхаглах тэр үедээ та нар итгэлээр аврагдсан маа гэж. Нэгүслэр та нар итгэлээр аврагдсан маа гэж хэлээд байгаа шүү дээ. Амен тэ. Тэр өөр юу ч биднийг аврааг байгаа. Би сайн мэдэж байна. 27 жилийн өмнө 7 сарын 14 1992 он карт эм барааны үед Туранхай нэгэн урт үстэй залуу үсээ засуулгач мөнгө байхгүй. Тэгээд дүүгээ дагаад юу руу явж байгааг ч ойлгоогүй л явж байгаа шүү дээ. Манай дүү бол цуглаанд гээд яваад үтцсэн. Тэгээд ер нь цаад санаа нь за эгч явъя гэсэнгүү за ах явъя гэсэн юм чинь за тэгээд Бурхан өөрөө яана үстэй. Манай дүү надаас жоохон имэдэг ус учраас сайн мэдээ надаа яриаггүй л дээ. Надад ярих гэт нь ингээд манай буддын шашин чинь бас ингээд өстой гүн маш сайн философи байхгүй юу гал ингээд тэгсэн учраас чимэг болсон. Дүү бол миний төлөө залбирсан байна гэд залбирсан гэдэгт бол би үнэхээр итгэлтэй байгаа. Тэгээ одоо дүүгээ дагаад очих дүү болохоор залбирч цөмрөө оруулчих. Тэгээ одоо Бурхан энэ хүнийг аврах уугүй гэдэг Бурханд л даатгсан баг л та. Тэгээ магадгүй хүмүүс залбирж агаад манай дүү одоо тэнд бас манай одоо доотлын 8 давхурт байсан Түмэн Баяр гэдэг одоо үрдэнгийн пастор хийж байгаа залуу тэд нар миний төлөө залбирсан байх гэж би бодож байгаа. Яг л тэд надаас өмнө Христэд итгэж болсон учраас. Халелуя. Би өнөөдөр ингээд болж өгвөл ингээд жоохон уйлчмаар байгаа. Жоохон уйлахгүй шинжтэй. Айгуу тийм миний амьдрал маш чухал зүйл болсон байхгүй. Үүн шиг та бас эргээд Бурхан таныг хэрхэн авчирсныг эргээд санаарай. Бурханы л хийсэн ажил гэдэг байхгүй тий. Нөгөө бас боломжгүй шүү. Намаа Христэд итгүүлэх боломжгүй шүү гал. Тэгэл ингээд нөгөө хүмүүс цуглаан руу явжингууд нь хитэн залуучууд октоодтай ингээд нуугдж үлдчихгээд тэгээ нэг байсан дээр өрөөнийхөө ингээд цонхыг ингээд хөшгийг хааж агаад өвд мүдэн бас ингээд хүнчлөөрөө ингээд таглаж байгаа. Тэр хүндээ бас нэг юм магнитуу авидарч тэргээ тавьцаас бүжгэлэх гээд байгаа байхгүй октоодтай. Тэгээ зогсож байгаад бас баригдаад нэг залуу орж ирсэн та нар ингэж болохгүй болохгүй жоохон нэг том залуу шүү дээ. Тэгээ бид нэр энэ сте энэ Христийнхэн гэсэн ямар ч юм нэг тийм фан маань байхгүй шүү дээ. Тэнийг магаал бодоол. Тэгээд тэгэн байж орсон тэр цуглаанд тэр өдөр Бурхан өөрийнхөө хүнээр дамжуулж ярьж байгаа тэр үг ерөөсөө л зүгээр энэ дотор л тэр бүх ажлууд явсан. Тэгээ нөгөөдөр нь би баптизм хүртгээ зогсчихсан. Надтай парад хийсэн залуучууд юу гэсгтэр хөө чи юу болчих вэ? Өгшөө энэ үний юм шиг байна даа. Би одоо баптизм хүртлээ. Тэгээ үнэхээр яг ийм юм болно гэж хизээж төсөөлж байгаагүй. Энэ өнгөрсөн 27 жил бол үнэхээр агуу их нэгүсэл байлаа нөхтөө. Энэ нэгүслэр л өнөөдөр энэ байгаагаа би мэдэж байна. Надаараа өөрөөрөө бахархаад ах мөрөөс алга. Бурхан танд хайртай. Тэр таны амьдралд агуу их зүйлсүүдийг үнэхээр хийж чадна. Тэр орой Бурхан миний зүрх сэтгэлд хийсэн тэр зүйлний үгтэр тэр загалмаа дээр тэр өөрийн цорын ганц хүүгээ бидний төлөө илгээсэн. Энэ дэлхийд өөрсдийгөө аварж чадахгүй тэр мөнхийн ам гэдгийг ойлголт авахгүй Бурханы талаар ямар ч ойлголтгүй тэр хүмүүс Бурхан өөрийнхөө цорын ганц хүүг илгээснээр Бурхан бол би байдаг. Би бол өөрийн хайртай нэгнээ чиний төлөө илгээж чиний бүх тэр авах ёстой нүглийн тэр шийдэглийг түнд тохоосноор чамд би ийм их хайртай гэдгийг харуулахын тулд энийг би хийж ийна гэдгийг ойлгох ойлголт түнд итгэх итгэлийг Бурхан тэр орой надад өгсөн шиг. Өнөөдөр ч гэсэн бас бидний дунд анхудагаа сууж байгаа тийм ээ анд нөхө та бүхний хувьд ч гэсэн яг Бурхан энэ зүйлийг танд үнэхээр ойлгуулж энэ таныг мөнхөд амьдруулах чадaltaй юм а гэдэг би үнэхээр хэлхийг хүсэж байгаа. Энд цугласан хүмүүс бид нарыг урд нэг зарим нэг мэддэг байсан баг. Харин бид нар 10 жилийн өмнө бид нар 20 жилийн өмнө энд ингээд сууж байгаа хизээж бид нар төсөөлж байгаагүй байгаа. Христэд итгэсэн шалтгаанаар өнөөдөр хэн нэгэн хүн энэ тайзан дээрээс маш сайн
ярьсан учраас биш юм аа. Тэр өөрсдийг нь хувь хүн болгоны гэрчлэлийг нь асуух юм бол яг яаж Христэд итгэсэн бэ? Бурхан л өөрсдийг нь итгүүлсэн гэж хэлэх болно. Тэгээ энэ бол Бурханы хийдэг зүйл. Би өнөөдөр таныг бас бидэнтэй хамт байгаад үнэхээр баяртай байна. Бурхан таны зүрх сэтгэлд үнэхээр агуу ажиллаа хийх болтугай. Үнэхээр Бурхан байдаг гэдэгт итгэе. Тэр итгүүлэх нь түүний ажил учраас. Харин тэр Есүс Христ үнэлэхэд ирсэн шалтгаан биднийг нь харанхуу, нүгэлтэй үнэхээр бидний амьдрал хаачж байгаа нь үл мэдэх. Үнэхээр хизээ өгөхээ мэдгүй. Өнөөрөө ч мажичих юм бол мэдэхгүй шүү дээ. Тийм амьдралаар амьдарч байгаа бидэнд гэрэлгээ мөнхийн амьдрал байгаа. Бидэнд мөнхийн амьдралыг өгөх хүсэлтэй байдаг. Бурхан байдаг гэдгийг таниулахын тулд тэр Есүс Христийг илгээсэн ба. Есүсийн ярьсан сургаал энэ дэлхий дээр өнөөдөр ч гэсэн байгаа 4 сая гаруй шашин шүтлэг дотроос тэр цорын ганц Бурханд хүрэх зам гэж өөрийгөө хэлсэн хүн байгаа. Босод бүх тэр одоо энэ 4 сая гаруй шашин шүтлгийн тэр эхлүүлсэн тэр одоо өөрсдөө иш үзүүлэгч одоо юу чинь тэ нэг ямар нэгэн онцгой хүн гэж байгаа хүмүүс дандаа гэгэрлийн тухай ярьж байгаа. Дандаа хүн өөрөө хичээгээд ямар нэгэн бяцлал хийвэл Бурхан болох тухай ихэвчлэн ярьж байгаа. Харин Христийн тухай сургаалыг бид нар Библиэлээс унших юм бол тэр өөрөө өөрийгөө дөвүүлэх биш харин биднийг аврах гэж ирсэн тэр зорилгодоо үнэхээр үнэнч байж эцэст нь бидний авах ёстой нүглийг тэр загламаа дээр тэр өөрөө авсан байдаг байхгүй. Хүмүүс түүнийг цовдлсан. Гэхдээ Бурхан эцэг түүний үхлээр дамжуулж энэ дэлхий дээр байгаа бүх хүний нүглийг тэр уучлах төлөвлөгөөтэй байсан баг. Энок хэн байсан бэ гэж одоо энэ Энок гэж хүн. Энэ хүн бол энэ дэлхийд итгэлээр амьдрсан хүн Бурханд таалагдана гэдэг тэр мессеж өгчсэн маа. Итгэлээр амьдрсан учраас Бурхан түүнийг авсан байна. Тэгвэл хоёрдугаарт нь бид нар юу сурах вэ гэвэл итгэлээр тарьсан тэр үр жимс эргээд бас итгэлийг бий болгож яадаг гэдгийг бидэнд зааж байгаа. Бид энэ үедээ бид нар итгэлээр амьдрч чадахгүй бол бидний үр удам итгэлээр амьдрна гэдгийг бид нар нэг удаан хүлээж чадахгүй байна. Өнөөдөр бид нар өөрчлөгдөж, өнөөдөр бид нар итгэлээр амьдарч, өнөөдөр бид нар бардам зангаасаа ухарч, бид нар даруй байдлыг сонгож авахгүй юм бол өнөөдөр бид нар зөв зүйлийг хийхгүй юм бол бидний үр удам тийм зөв зүйлийг хийж явна гэдэг ойлголт байхгүй шүү. Энийг бидэнд зааж өгч. Тэгээ Энокийн удмаас тэ Нова төрсөн. Новоогоос Новогийн одоо хэний Шемийн удмаас илүү, Яфетийн удмаас илүү та санаж байна. Энэ бид нар дараа ярих учраас. Тэгээ Новогийн удмаас ингэж хөөж авсаар агаад тэгээд Есүс Христ төрж байгаа тухай гарч байгаа. Есүс Христ Махбуудын тийм эцэгтэй биш шүү дээ. Тэр онгон бүсгүйгээс төрсөн баг. Бурхан хүнийг биед онгон бүсгүйд тийм одоо хүүхэд бий болгож одоо тийм махан биетэй тийм хүүхэд бий болгох тэр чадaltaа гэдэг нэгдүгээрт харуулсан. Хоёрдугаарт нь Есүсийн эцэг бол Бурхан гэдгийг харуулахын тулд түүнд махан биеийн эцэг байгаагүй байхгүй. Харин Есүсээс хойш Мариагаас төрсөн дүүнэр бол махан биеийн эцэгтэй байсан гэдгийг санах хэрэгтэй. Тийм учраас Есүс тэр Йосефийн хүү гэж ярьж болохгүй. Есүс бол Бурханы хүү юм аа. Харин тэр Мариагийн биеийг Бурхан хэрэгэлсэн байгаа байхгүй. Энэ дэлхийд яг үүн шиг бидний үүрэг угшил бол Бурханаас гаралтай гэдгийг ойлгуулахын тулд өнөөдөр Бурханы үг бидэнд өгөгдсөн. Үгээр дамжуулж бид нар Бурхантайгаа харилцаатай байлгахын тулд Бурхан энэ дэлхийд тэр аврагчийг болон бас энэ иш үзүүлэгч нарыг ч гэсэн илгээж ирсэн байна. Амен. 2 дугаар Коринт номын 5 дугаар бүлгийн 7-ыг би та бүхэнтэй харахыг хүсэж байгаа. Энэ дээр юу гэж хэлсэн гэхээр 5-ын 7 дээр за 2 дугаар Коринтын 5 дугаар бүлгийн 7. Учир нь бид үзэгдэх зүйлсээр биш харин итгэлээр алхдаг гэж хэлсэн. Бид нар үзэгдэх зүйлсээр итгэлээр алхдаг гэж хэлсэн. Итгэлээр алхах гэдэг бол бидний нүдэнд харагдаж байгаа зүйл гэхээсээ илүү үл үзэгдэгч тэр Бурханы тэр хүч чадал түүний төлөвлөгөө түүний хайранд итгэх тухай ярьж байна. Итгэлээр амьдрсан дээр тэр нэгэн Бурхан өөрт нь шагнагч болно гэдэгт биднийг итгээсэй гэж Библи бидэнд хэлж байгаа. Та итгэлээр амьдрснараа хожим Бурханаас мөнхийн амийг хүлээж авах тухай Библи бидэнд хэлж байна. Эцэст нь тэр Абелийн тэр гимгүү тэр урссан тэр цус тэр газарт урссан
газар түүнийг дэмжиж одоо залгисан учраас газар харагдсан гэж байгаа. Тэгвэл Есүс Христ буюу Бурханаас илгээгдсэн тэр нэгэн Бурханаас илгээгдсэн гимгүү тэр нэгний цус урсгата энэ газар дэлхий дээр хүн төрлөختөнд оногдсон тэр гим нүглийн хараал шийтгэлээс чөлөөлөхийн тулд урссан багтах. Анхны хүн Адам тэр хүмүүсийг тэр анхны хүн Адамын дуулуургүй байдлаас болоод дэлхийд нүгэл орсон бол харин Бурханаас илгээгдсэн тэр нэгэн болго Есүс Христийн дуулуурлсан тэр байдлаар энэ дэлхийд аврал ирж байгаа тухай Библи бидэнд тунхаглалт юм аа. Есүс Христ бол өнөөдөр аврагч гэдгийг би таагүй хэлхийг хүсэж байна. Есүс гэдэг нэр бол аврагч гэсэн утгатай. Тэгээ Redeemer гэсэн утгатай. Христ гэдэг нь бол энэ бол цол хэрэгэм одоо ажил хэргийг тодорхойлсон нэр байгаа. Энэ бол last name биш. Энэ бол одоо овог биш шүү дээ, тийм ээ. Христ бол тэр the Christ буюу англи дээр the Christ цор ганц нэгэнд зориулагдсан л одоо цол байхгүй юу? Тэгэхээр энэ the Christ буюу тэр Messiah гэдэг одоо еврейнэр энэ нэр бол Бурханаас илгээгдэх цорын ганц аврагч ийм нэрээр дуудагдах ёстой. Тийм учраас Есүсийг Христ гэж нэрлэдэг. Христ Есүс бол бидний аврагч гэж итгэж байгаа нь тэр Христээс өөр аврагч байхгүй гэж бид нар итгэж байна гэсэн үг байхгүй. Тэгвэл энэ дэлхий дээр ямар ч хүчтэй бидний нүдийг ялбуулан гайхамшиг үлдсэн Христээс өөр нэртэй нэгэн гараад ирсэн байсан ч гэсэн чи бол Христ бишээ гэдгийг бид нар хэлэх хэрэгтэй. Христ аль хэдийн энэ дэлхийд ирсэн. Христ аль хэдийнэ ирээд бидний төлөө тэр авралын төлөө үйлдэл Бурхны түүгээр дамжуулж хийхийг хүссэн тэр зүйлийг тэр загалмаа дээр үйлдсэн тэр өөрийнхөө цуус амссан эдэлсэн тэр зовлон тэр үхлээр дамжуулж бидний бүх нүглийг уучлаж Бурханаас тэр цагаатгалыг бидэнд авчирсан. Бидэн дээр Есүс Христийн хийсэн зүйлээс болж өнөөдөр Бурхны нэгүсэл буусан байдаг. Харин ямар тохиолдолд энэ нэгүсэл бидэнд мөнхийн ам болж байгааг бол бидний төлөө энэ бүгдийг хийсэн Есүс Христэд итгэсээр байх амьдрал байхгүй. Давид нэг зүйл яриад дуусч байна. Каины удмын ламех Каянд муу юм хийсэн нэгэнд 7 дахин илүү хүн чийтгэл оногдох бол ламехд хохирол учруулсан нэгэнд 77 дахин илүү хүн чийтгэл оногдох болтугай гэж харааж байгаа. Энэ бурхан түүнд өгсөн үг байгаагүй шүү. Тэр хүн л бардамж байгаа тэр дуу хоолой гэдэг бид нар санах хэрэгтэй. Заримдаа бид нар хит юм бардам дуу хоолойтой учраас бардам зантай учраас би бас их л бардам нөхөр байсан байгаа даахгүй. Манай би зөндөө ярьсан багтаа найзуудтай байрны гадаа ингээд нэг хөөцөлтөд тоглож байсан чинь нэг манай дээдлийн нэг ангийн ах нар ингээд ирж исэн баггүй. Тэгээ тэд нар яагаад сувж явж болоогүй ингээд бүр ингээд юм 10-аад залуучууд ингээд нэг юм игнэ болцсон ингээд бүтэн гудамжаар дүүр явж байгаа юм чи. Тэгээ яг та хөөцөлтөдгүй тоглоомдоо улаарсан би яг та ингээд нэг миний хөөжсэн хүүхд ингээд ийшиг нэг захын хүний ахын хажуугаар ингээд өнгөрөхөөр би жоох ингээд ойрхон өнгөрч намайг тэр онгоцдаг ш нөгөөд. Тэгээд тухайн үед чинь бас яг та ингээд нэг манай найзууд нэлээ хөдөлгөөнтэй учраас амар ууртай амьд юм шиг өө яаж наа гал босоод ирсэн. Тэгсэн чинь тэр тунд нэг манай нэг найз охины ах нь явж байгаа байхгүй. Тэгээд тэгсэн чинь тэр ах ингээд ясна минь энэ наадах чинь согтоо ах нь энд хилчнэ чи зүгээр бити урал минут. Тэгсэн чинь миний уураад байсан байхгүй. Тэгээ би гадаа ингээд бүхэл бүтэн 2 цагийн турш ийм том чулуу барьчаад манай найзууд бүгдээрээ ингээд чулуу мод барьцаага хүлээгээ сууц. Яг тэр явдал болохоос өмнө бид нар маш их баяртайгаар тоглож байсан байхгүй. Хөөцөлтэй бол галбоо юм болчихсон чи яг тийм явдлын дараа тэгээ би миний уур дарагдахгүй байгаа учраас тэнд би ингээд амар ууртайгаа ингээд суугаад байсан ба. Тэгээ миний дотроо бодоод байгаа тэр бодлоо би одоо таагүнд хэлээ л та. Яан гинэ. Манад юу хийн гинэ. Тэ би бол майна штэ. Би нэг зүгээр өнгөрөөж болохгүй штэ. Би ч майна штэ. Би майна штэ. Ингээ уур хүрээд байгаа байхгүй. Тэгсэн чинь нөгөөдөл ч уг нэг 30 минут болчоо гарах штэс ингэ дараа манай найз охин ярьж байгаа байхгүй. Тэгсэн чинь нөгөө найз охины ах нь гард ирсэн. За минь та нар ууртайгааг би ойлгож байна. Чи нэг ахыг нэг 2 цогч хамаагүй. Тэгээ чи тайвшруулсан гэдэг тайвширч. Тэг чи миний найз учраас би найзтай янз бүрийн муу би хүсэхгүй байна. Би таныг яаж цогтын. Та ямар надад буруу юм эсэм. Гэхдээ яг тэр чи миний найз байхгүй. Тэгээд яг чи хэрвээ хин нэг зогчоод ингээ тайвширх хэрэгтэй болж ахыг зогч. Тэгсээр байгаа намайг шалчилах хэрэгтэй байхгүй.
Тэгээд тэгсэн нэг ингээд юунууд гараад явсан л та. Тэгээд би миний дотор ингээд хоёр юм сонголт байгаа шүү дээ. Ухсгээл ингээд очиод нөгөө чулуугаа аваад шидчихүү гээл те. Тэгээд нөгөө найзын ах ингээд наан ингээд миний өмнө зогсоод байгаа учраас би юу ч хийхгүй ингээд тэгэл зогсоогоо өнгөрөөцсөн ба. Тэгээд найзуудаас асуусан байхгүй. Та нам ингээд өшгөлүүлээд унжахад хинэн ч ингээд гүүж ирээгүй стамстаа гэл ингээд нөгөөдөр амар уурлал гэсэн. Тэгсэн чи манай найзууд ихсэн. Үгүй ах та тэр тухайн хүн тэр үед тэр хүн алдаа хийсэн ч гэсэн бид нар тэр хүнийг алах боломж алах шаардлагатай биш үстэй гэл. Манай найз нар надтай хамт биш байгаагаа хэлсэн маа. Тэгээд одоо эргээ ботгоор ингээд дүүр бардамл байгаа штэ нэг хатисэн юм. Тэгээд гэтээ яа метр 60 хүрээгүй л гэсэн баг тадаа бодвол. Тэгээд нэг том зантаа нэг юм хүрээс. Есүсийн дэлхий дээрээ харин маш өөрөөр хийсэн баг. Ламех тэгж ууралж шин. 70 дахин 7 удаа. Одоо тэр нэг залууг алдсан дээрээс нь тэр залуугийн одоо үр удам нь бүр 77 дахин гэж шийтгэж тухай тэр хараагаад байна шүү дээ. Энэ дэлхий дээр байгаа бүх тэр хүмүүс ер нь хүмүүс нэгэндээ нэг уурлахаараа яг тэгдэг шүү дээ. Үхэд 70 дараасаа 7 уулын цагвар 70 дараасаа. Есүс ирээд харин загалмаа дээр хүмүүс түүнийг өөрийгөө Бурханаас ирсэн аврагч гэж хэлснээр төлөө цовдлсон. Тэгээ хүмүүсийг хараад Есүс юу гэж хэллээ? Юу хийж байгаагаа мэдэхгүй энэ хүмүүсийг уучлаач гэж хэлсэн байна. Матай 18 дугаар бүлэг дээр бүлгийн 21-ээс 22, 35 дугаар ишлэгийг бид нар харах юм бол тэн дээр ийм гайхалтай ишлэл байж байгаа. Матай 18 дугаар бүлэг. Та бүхэнд харагдаж байгаа хэрэг тийм ээ. Матай 18-ийн 21-ээс 22. За Петр Есүс дээр ирээд эзэн ах トゥ маань миний эсрэг нүгэл үлдэхэд би хэдэн удаа уучлах вэ? 7 удаа юу гэсэн бэ? 7 удаа юу гэсэн. Тэгсэн чи Есүс би чамд 7 удаа бус харин 70 дахин 7 удаа гэж хэлье гэсэн баг. 35 дугаар ишлэл дээр түүнчлэн та нарын нэг бүр чинь ах トゥ гээ зүрхнээсээ ис уучлвал Тэнгэрлэг эцэг минь та нарт мөн тэгж хандах болно гэсэн. Ямар хатуу гэсэн бэ? Яг энд явж шүү дээ. Түүнчлэн та нарын нэг бүр чинь ах トゥ гээ зүрхнээсээ ис уучлах аваас Тэнгэрлэг эцэг минь та нарт мөн тэгж хандах болно гэсэн. Уучлвал уучлая. Өршөөл өршөөе. Засруул засрая. Амьдруул амьдрий. Эмээ нэгдүүл нэгдээ. Хийвэл хий. Үгүй үгүй заавал заавал гэж Библи хэлсэн шүү дээ. Энд Бурхны хэлж байгаа үгээ бүгдээрээ сая. Есүс болоод энэ дэлхий дээр Бурханаас хүл төрлөختөнд хүссэн тэр амьдралыг авчрахаар ирсэн тэр нэгэн байсаа гэдэг үгээр санацгаая. Энох бол жирийн нэгэн хүн байсан. Харин Есүс бол Бурхны хүү байсан юм а. Тэр өөрөө Бурхан гэдгийг бидэнд Библи хэлдэг. Тэр мөнх амьдрч чаднаа. Түүнд итгэсэн нэгний итгэл найдвар хөсөрдөхгүй шалтгаан нь тэр мөнхөд амьдрдаг учраас аахгүй юу. Есүс Христ биднийг энэ дэлхиээс ирнэ дахин ирж биднийг авах болно. Итгэлээр түүнийг хүлээж байгаа нэг тэр авч мөнхөд тэр Бурхны гэр бүлд тэр диваажинд Бурхантай хамт тэр өөрөө бидэнтэй хамт мөнхөд амьдрнаа гэсэн тэр найдлага тэр сайн мэдээ яагаад хөсөрдөггүй вэ гэхээр Есүс тэр өнөөдөр амьд байгаагаас болж байгаа. Хэрвээ Есүс нас урчсан тэгээ түүний чандар ч юм уу нэг бунхан байдаг бол бид нар төдийлөн найдахгүй байгаа. Төдийлөн найдахгүй. Яагаад гэвэл одоо өгснөөс амьдан дээр штэ. Харин Библи бидэнд хэлж байна. Есүс амьд байгаа. Тэр ирэх болно гэж. Бурхан танд үнэхээр хайртай. Өнөөдөр бид нар ийм шийдвэр гаргах өдөр гэж зүрх сэтгэлдээ шийдвэр гаргацгаая. Хамтдаа эзний өмнө залбирцгаая. Танд яг одоо яг юу хэрэгтэй вэ? Өнөө өглөө би босоод эзэнд залбирсан залбирлууд дотроос би нэгийг та бүхэнд овоолцъя. Надад хэрэгтэй байгаа юм итгэл байсан. Эзэн минь итгэлийг минь өсгөж өгөөч гэж би гуйсан ба. Бурхан л бидэнд итгэл өгдөг. Бурханд үнэхээр чадахгүй зүйл гэж байхгүй. Тэр таны амьдралыг үнэхээр утга учиртай болгож, мөнх амьдруулж, таны бүх хийсэн дүглийг тэр нэг мөчөд уучлж чадна.
анх агчгүй Есүс Христэд итгэсэн итгэлээр ирж байна. Би таныг